тем пастор нуураас та бүх юм синь бүх их зүйлс нэ нуураас бүх хаан тэ хан нуураас халлелуя танд талархаж байна ава үнхийр тань баярлалаа Иесус Христос нэрээр ярьжэн амен амен халлелуя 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 цэвэр өдөр сонслай та нар саньж нөө сууж олно сай айлуудын гадаа Хиймрийн дарц зэг өлгөөтэй байдаг тий. Тэгээ бид нар хараад аа за энэ хүмүүс хиймрийн дарц зэг өлгсөн юм байна. Хиймрлэг амьдрахыг хүсэж байгаа юм байна гэ. Харин эзний нэрийг туга болгосон хүм болгон айл болгоны дээр нэг туг үэтэй шүү. Харагдахгүй л тий. Тэр туг бол тэр тэр бол миний эзэн гэдэг. Тэр тэр бол миний хиймэр, тэр бол миний хүч. Би ин аль тэр тэр нэгээр тижэждэж амьдрдэг. Тэр миний амийн ундрах, тэр миний амар тайвны гол мөн гэдгийг тунх гэлж өгөхгүй байхгүй. Тийм учраас бид нэр өөлөгдгөө юм тэрийг. Тэр гарт баригдахаар тийм жижигхэн юм чип биш учраас. Тийм учраас бид нэр өглөө бассанч бие болны өнөөдрийн эзэн. Би өөрийнхөө эзэнтэй хамт өнөөдрийг эзлэх болно. Үнэхээр би эзэн юм аа. Гүр энийг өөрөө өөрөө давтаж хилжээж бид нөр юм болох ёстой байхгүй юу? Я. Өнөдрөгөнд та бэлэн байна уу? Бид өнөдр болгоо жирийн амьдралар амьдрэх баймаар го байна. Та өөрхөн амьдралыг өдр бүр юу үсэн байлгамаар байна уу? Та хүстэгэд ч дээ. Хүмүүс ярьдаг ч дээ. Аа өдр болгон юу гэдэг юм. Нэг хөвөрө байгаад их ууцтай хэцүү байдаг. Яг оншиг таны амьдрал өдөр бүр нэг хөввийн байх ямар шаардлагагүй байхгүй юу? Таны амьдрал өдөр бүр өчигдрийнх юм уурдш дараахаараа биш, хань өөр байх ёстой. Та түнд итгэдэг үү? Хэрв та итгэдэг бол тийм байх болно гэсэн. А хэрв та оо өчигдрийн шиг өнөөдөр амьдрал байна гэдгийг итгэдэг бол яг л тийм байна. Ингиж ингиж амьдмааг үү. Тийм эс Өчигдөр би өндөр номлог сургаалаа бэлдсэн. Тэгэд үнхээр би та нарт зүр сэтгэл дотор байдаг зүйлээ номлохоос илүүг өрөө. Энэ өглөө Бурхан өөрийнхөө үгийг таны зүрхэнд игээсэй гэж хэлсэн. Бус энэ өглөө Бурхан таны ойлгохгүйгаар замаар тэр өөрөө хөтлэн дагуулж яваасан. Миний мэддэг заа юу миний мэддэг миний арга замаар биш харин тэр өөрийнхөө хүсэж агаар замаар өөрөө хөтлэн дагуулж явдаг нэгэн байгаас гэж хэлсэн. Харин та түүнийг даган яваддаг л нэгэн баамаар ягаахгүй. Гэтэл бид нар яагаад янаг вэ гэвэл трийг дагж чадахгүй байна. Магдгүй та өнгөсөн 7 ноог тань амьдрал ямар болж өнгөрсөнтэй мэдхгүй. Өнгөсөн 7 ноог тань амьдрал амьдрал ямар байв? Юу тохиолдв? Өнгөсөн 7 ноог тань амьдралд юуг та туулан гарав? Юунд та ялагдв? Юунд та сэтгэл дундуур байв? Юунд та сэтгэл хангалуун байв? Таа үзснөө үзеггүй мэдхгүй. Хэр удаа үзтгөө бол та тэнэггүй юм байна гэсэн үг. Яагаад гэвэл та юу болоод байгааг мэдхгүй өнгөрч гжин эн чинь юу хэлээд байгаа юм бэ эн чинь төгсглийн цаг та хаана байх вэ гэдгээ бид мэдэхгүй дуусгаад байгаа юм аа төгсглийн цаг буу эцэн цаг ирсэн байна гэж би танд маш олон удаа хэлж байгаа энэ бурханаас бидэнд өгөгдсөн сануулга байхгүй юу юу хэлсэн бэ гээд би хүмүүсийн аварлын төлөө өөрийнхөө төллөгөө хийж дуусгах цаг ямаа гэж хэлсэн баггүй тийм ч учраас Есүсгэд ирээд буцсан юм аа энэ төгсглийн цагийг төгсгөл тавиад одоо миний цагийг хүлсэн гэж хэлээд будсан цаг байхгүй тэрний үл жамг хүмүүс өөрсдөөх амьдлаар бурханаас өгсөн заавар зааварчилгааны дагуу бурханаас авсан үгийн дагуу амьдэрдэг үе гэж байсан энэ ч хучин гэрээ буюу боолч л үе байхгүй харин өнөөдөр бурхан эцэл тавьж өгöd одоо одоо энэ миний тэр та нартаа зааварчлаад зааварлаад дагуулаад явьж исэн би одоо болоод харин одоо өөр цаг ирсэн төгсгөллийн цаг харин би өөрөө хамта хамт тамай гаргаж ирэх тэр цаг ямаа гэж хэлчихсэн. Энэ ари өөр цагийн тухай ярьж байгаа. Би тэнд хэлий хотын сүмэнхэ та чихтэй болов уу сүсний чих гэдэг юм ийм нэмэр байна гэсэн. Үүнхээр би тэнд хэлий та бүх хорог бүх залхуу байгаас гэж ямар болов уу да хэлж дээ. Би бил анханаас төгсгөл хүртлээр залхуу бүх байл гэж хэлчихсэн. Та бүр залах уу байн үгүй мэдхий хөсөөл номдч үг унш эсвэл та бүр сургаалгыг унш залах уу ямар байдгийг тэнд дандаа төгслүүд гарсан байна. Залах уу хүн гэж ямар хүн хилээд байгаа юм бэ гэж байгаа юм уу. Гэхдээ бид нар ойлгох та залах хүн гэхээр ажил хийхгүй байгаа хүн, юм хийхгүй байгаа хүн залах хүн гэж байгаа юм. Харин би танд хэле залах хүн гэдэг чинь хинэгний яриад байгаа зүйлийг юумиг сонсоод ойлгох чадахгүй хүний тухай яриад байгаа. Түүнээс ажил хийдэг хүн биш зарим хүмүүс ажлаар өөрийгөө хитгэ хий дарж байгаа хэвгээр. Өөрийгөө зүтгэж байгаа учраас хитгэе дараад байгаа. Тэр тухай би та нарт өнөөдөр баг цагаар ярьж өгөх болно гэсэн. Яагаад гэвэхээр зөв бид нар эсвэл би танд юу хэлээд байгаа юм хэр өнөөдөр бид нар бурхны ярьж байгаа. Бурхны алсгаж байгаатай хамт алх хэрэгтэй байна. Яг хамт. Бурхан өнөөдөр юу хийж байгаатай би яг хамт баймаар байна гэсэн. Бид олонудаа ингэж ярьж байгаа. Юу яриад байгаа гэхээр ой хаанчлалд ирлээ шүү. Хаанчлалд ирлээ шүү. Сүн байгуулагдаж шүү. Бурхан өөрөөс нь өөрө бариад тайна гэдэг бид олонудаа ярьж байгаа. Яриад байгаа заа юу. Хаанчлалд ирж шүү. Бурхан өөрөөс нь өөрө барьж байгаа. Тэр өөрөөс нь дотор өөрөө ирсэн нь байгаа гэдэг. Харин бидний хід яг одоо Тийм бурхан өргөөнд сүмээс та энэ өргөөнд ирэхдээ энэ бол бурханы өргөө гэж хитэн ирдэг w Хитэн зүрхнээсээ тийм ээ би нөгөө бурханы өмнө ирсэн би бурхантай хант байгаа гэж хитэн зогсож чадчихэе на гэдэг тухай би асуулт асуудаг аахгүй Бурхан танаас энэ асуултыг асуудаг аахгүй яагаад гэдэг тухай би ярих болно гэсэн энэ аймштай биш энэ айультай бас биш энэ нь үнэн зүйлin тухай ярьж байгаа маа гэсэн Үнэн бид нар үнэн гэхээр зэрэг хүний хийдгүй байсан үнэн зүйлүүдийг худал зүйлүүдийг гаргаж ирэхийг үнэн гэж яриад байгаа хэвгүй биш ээ үнэн гэдэг чинь хизээч болохгүй ганцхан үнний тухай л яриад байгаа хэвгүй ойлгож гин юм та цорын гад бүтээл гэж хэлсэн чинь үнэн биз дээ нэг л бүтэлийн тухай ярьж байгаа чинь үнэн шүү дээ тэгэхээр энэ үнний тухай яриад байгаа юм тэгэхээр бурхан өнөөдөр тийм ээ би өнөөдөр өөрийнхөө ажлыг хийхэд би өөрийнхөө ажлыг би болгоход хэнийг надад хэрэгтэй байнаа бид ирч хайж ийн. Тэг ил төр хотын сүмөөс олоосоо гэж үнэхээр би бол хүсэж байна. Битгий ингэж бод. Оо хотын сүм дөнгө өг дэмдүүлчихэж байгаа. Хотын сүм үнэхээр сайн байгаа. Үнэхээр үгүй би тэнд хөллийа. Бурхны бэлдэгдэж байгаа хүмүүс энэ хотод байхад дилий зөндөө олон байгаа. Төүний дотор нуугтсан буюу төүний саадган дотор хэрэгтэйд нь хэрэгтэй бэлдэж байгаа хүмүүс маш олон байгаа. Төүний нэг л таа баймар ээ на гэсэн. Яаад бидэр үргэлж тэр бэлтгэж бэлтгэж бэлэн болохгүй захд бид төрүүлж юма хийнэ гэж бид төрүүлж явахгүй эсвэл бид сасгаас хоцорно гэж тиймээс митэнд хэлээ тиймээс бид ийм байдал дээр залху буюу хориг баймааргүй байна ялангуяа сүнсний хувьд би таныг зүгээр ажил хийгээд мөнгө төгрөгтөө болоод Гэвь би танд хэлье энэ бүгд зүйл чинь бидний хэрэгтэй зүйл хийх ёстой. Гэхдээ энэ чинь таны сэтгэл хангалуун буюу таны амжилт чинь яг төгсгөрч биш байхгүй юу? Биш. Өнөөдөр бид нар юу гэж бодоод байнак бол наттай нэг хүн ярьж хэн үу танаас өмд яасан ятдаг хүн их байноу ажилгүй хүн их байноу яасан зовлонтой байнау таны өргөл хід байна хүн чинь хід болж байна гэх нэг пастер наттай ярьжсэн. Тэгээ би тэр пастерд юу ч хэлсэн байгаад уучлаарай би тэнд дээр анхаардгүй. Нэг зөв зүйл нь манай хүмүүс бурхантад хамт байгаа бол түүний амьдрал дээр бүх зүйл цэцэлж хөгжөж өстэй. Яагаад? Бид төр тийм л амьдралаар явахгүй юм бол өөр ямар амьдралаар явах юм? Яагаад бид бид гоо манай тийм зүйл дээр би анхаардггүй би хэн хэн маань ямар ажилтай өвнө чи ажилтай өвнө би цалбираад өхөө яг ажилтнартай хамтаа залбираагүй би танаа энэ өмийг өөрчилдгүүм аа би танд хэлээ. Харин та би бурхантай хамт байгаа гэдэгт итгэж л байгаа бол таны амьдрал өнөөдөр бурхан өөригөө харуулдаг цагаа гэж хэлж байгаа байхгүй. Хэд маань яг энд зурсэлтлэр өөригөө нээч тавьж ана гараасаа гэж хүсэж байна гэсэн. Бид сургаал өглөхөөс би танд нэг 300 зүйл тухайг яг мэдэхгүй энэ тухай хуваалцмаар үргэлж хөсчихд. Та баяжтэй те. Би өнөөдөр уул хүмүүсийн тухай ярих хэвээр. Гэхдээ би танд хэлье. Та Бурхантай хүн үү? Эсвэл та аптай хүн үү? Эсвэл та эцэггүй хүн үү гэдэг гурван асуулт байна. Та бурхантай хүн байж болно. А та мун зогоо эцэгтэй хүн бол байж болно. Эсвэл зөв эцгийн хүү байж болно. Та яг аль нь вэ? Би танд энийг өөрийнхөө зүрх сэтгэл дотор буюу өөр дотороо аваасай л гэж зүгээр байна гэсэн. Та өөрөөсөө асуу. Би яг нэр аль нь вэ гэж би тэр бурхантай хүмүүс яадг өгд бурхантай хүмүүс ингдэг бурхан ажиллаа хийдэг харин би тэр тоорд байдаг тухай боддсон хүмүүс бурхантай хүмүүс бурхан хол хаяа ирдэг хаяа ирдэг үү bus дургуутдаг дургууттай bus дуртай юмтай тэр нэгний тухай боддөг хүн гэсэн бурхантай хүн гэдэг бол зөвхөн бурхан байж л байдаг харин өөрөө юу ч дуртайгаа хийдэг хүний тухай ярьж байна гэсэн бурхантай хүн гэдэг бол зөвхөн өөрийнхөө дураар дуртай юма хийгээд дуртай юма сонсоод дуртай алхамаа хийдэг хүн Бурхантай хүн гэж юу вэ? Харин та өөрөөсөө асуу. Би үнэхээр бурхантай хүн үүгүй юу гэж? Тэгээ би таныг энэ асуултанд хариулад бурхантай хүн баймаргүй байна. Ойлгож байна уу? Бурхантай хүн баймаргүй байгааахгүй. Ягаад гэвэл та бодтоо бид нар бурханы тухай бодох үед бурхан хаанаэдгүү? Бурхантай хүний хувьд бурханы тухай бодох үед бурхан хязэт зэрэгт нь байдаггүй. Тэр дандаа хол алс байна. Тэр дандаа хацаас гарч байна. Тэгээ тэр ирч чамгаадаг уу? Ирхгүй ч юм шиг. Яг тэгвэл би жоохон бүтээт түүний бүтээл би бол өчөхөн зүйл харин бурхан бол агуу том бүх юм хийч чаддаг нэгэн. Тэгэхээр энэ хоёрын хооронд асуу том ялгаа байгаа зү те том жижиг өчө ал ялгаа. Тийм учраас харилцахад хэцүү тев учраас бурхан бол байгаараа бага би бас байгаараа байна гэж боддог хүм. Энд болвол бовлон боيو хуучин гэрэний амьдрал юм ий нэг ялхах битэр гаргаж ямаар яана гэсэнгөө нөгөөдгөө зүгээр л аавтай хөөхт хөөхт болоагүй зүгээр л аавтай яагаад бид нар зүгээр аавтай гэж би хэлээд байгаа юм бэ гэхэлэр аа байгаа гихтээ би ааг ус сонстдук а би баяр амьдралаа өөрөө цохиод надад яаж юм хийж чадхаар байна яаж юм бүтээж чадгаар хийч явах хөөхт хөөхт гэж зүгээр л нэгэн аа бол байгаа Аав юм ярина, аав юм цаан шаардлахгүй. Яг хэдгээр аавыг хийж байгаа зүйл амдирал дээр би ч ямарч боломжгүй санагддаг. Аавыг хийж байгаа зүйл аавын надад шаарддаг зүйл би бидүүлэх ямарч боломжгүй санагддаг. Тэр нэгэн зүгээр л аптай. Ап бол байгаа. Ап бол байх нь бол байгаа. Гэж бодож явж алсдаг хөөхд энэ хүний тухай ярьж байгаа юм шүү. Та яг аль нь вэ? Тэгэд аав Ам сайнч мüsü мууч юм гэсэн аа баярлдгиймүү баярлдгүймүү бүүмэд нөгөөл эцэггүй буюу бидний хос амьдралаа гэсэн тэгээд аавда таалагдахын тулд юу ч хийхэд бэлээ хэсэг өөрийнхөө дуртай дуртай юмраасаа татгалцаж үхэн аавда таалагдахын тулд авто таалгацгаанд бол юу ч хамаагүй хийц үзэн эсвэл зурж юм хийнэ гэх хэрэг. Оо яа тийм тэгвэл би ингэж хийнэ гэж зурж хийдэг. Ийм л хөөхт. Ийм хүний тухай яриад байна гэсэн. Та өөрө бодороо. Бичсэн бас махд уу залмармаар байна. Яагаад гэхээр зэг энэ ойлголт яагаад бидний дунд байгаад байгаа юм бэ гэвэл ийм байгаад байгаа учраас та бидний амдрал бурхнаас хол байгаад Тийм байгаа учраас бидний амьдрал дээр хизээч бурхны яриад байгаа зүйл бодитдээ надцаар орж чадахгүй байдаг байхгүй. Тэгээ хүмүүсийн амьдралыг харагаар амир гой амир сүнэн айтаад аадаа яваад энд. Харин миний амьдрал нөгөөл байдаг. Нөгөө яаг нөгөө хэвий хараа за оо да яан дага шаналсан хэвэрэ за маргааш гад яа даа нэгс. Тиймээс бурхан бидэнд өөр амьдралыг бэлгэсэн юм а. Амен. Бурхан тэр өөр зүйл өөр байсныг шинжэж өг чадсан. Есүс Христээр дамжуулаад Бурхан бидний эцэг болоод яг орж ирсэн юм аа. Би танд хэлий. Тэр таны бүр төрсэн эцэг чинь тэр бүтээсэн эцэг чинь. Тэгэхэр эцэг хүн үргэлж хөөддөг ха төлөө шаналж ядгийм аа. Шаналж яддаг. Тэгэхэр би танд бас нэг юм түүх ярьж өгөө. Тэгэхээр ямар түүхэйг бол нэг аль гуран дахвар байшанд ингээ амдирдаг байсан тэднийх дөрөн хүн хөттэй байл байсан тэгээд нэг өдөр хоёр нас хүн хөттэйгаа хоёр дахвардаа байж байсан чи тэднийд гал гардаг байгаа магадгүй өмнө сонссон байж магадгүй тэгээ би нэг өнцгөөс нэрчээ гал гарсан тэгээ аав нь сандарнгуут хоёр хүн хөттэй нөгөөдүүл нь гадахшаа том байсан учраас гарсан хоёр мах хөттэй аваад галаас гарах гэж үтер гүйсэн байгаа тэгээ хоёлын тэрврэг гүйсэн Харин яг шатлаа уурахын даваан дээр шат нурсан харин тэ нэг хүүхдээ алдсан байхгүй. Гэхдээ гурван дахраас алтгынхаа өмнө тэр хүүхдээ барьж авсан. Тэгээ хүү югсэн бэ гэвэл аваатаа намайг аваараачаа гэж орилсан, аваа гэж орилчсэн. Харин аа барьсан. Тэгээ тэргүүнд зур нэг зүйл болсон. Тэр нь юу болсон бэ гэвэл нэг бол, бол аа хүүхдээ бариатаг хэвээрээ гуруула өгөх хөөс. Доошо нь унах магадлалтай. Маш өндөр ус. А нэг бол тэр хүүг тавиад нөгөө хүүхдээ аваад амь гарах хэрэгтэй байсан. Тэгээ аав шийдэр гаргасан. Тэгээ тэр хүүг тавьсан. Тэгээд нэг нэг хүүхдээ аварсан, тэ өөрөө аврагдсан. Хэвийн үйлдэл болоод өнгөрсөн. Харби таныс нэг асуулт асууя. Энэ үед хүү А2-ийн хооронд үлдсэн хүүхэд тэр нас орсон өнгөрсөн хүүхэд үлдэж байгаа эцэг түнийнхээ аврагцсан хүүхэд юу үлдсэн болоо гэж та бодож хинэ хамгийн шаналж хүлээсэн болоо гэж та бодож хинэ хамгийн ихээр өөрийнхөө хийсэн үйлдэлийнхаа төлөө шаналгаатаа явсан болоо гэж та бодож бид нар яг ийм л амьдралаар амьдрдэг юм аа бурхан таныг анх бүтээсэн тэгээд таныг бүтээгээ бий болгоод таныг эндхэдийд амьжга тэр таныг тэр хичүү амьдралаас нь татаж гаргаж жив авчирсан юм а өөр дэрэ харин та тавиад цутаах гээд байгаа байхгүй тэгээд хамгийн их шаналд нь эцэг өөр нь штэ би бол аа бол маш их шаналсан а хүү бол яах вэ аваач гэж хөсчээсэн харин тавигдсан тэгээд тэр өгсөн тэрийн амьдрал дууссан яг үед би тани юу хэлэх гээд байгаа юм бэ гээд Бурхан таны амьдралын төлөө ямар их шаналдаг болоо гэж та бодож үтсэн үү? Өнөөдрийн байга амьдралыг чинь төлөө, өнөөдрийн байга бэрхшээл асуудлыг чинь төлөө бурхан танаас илүүгээр ямар их шаналдаг болоо гэж та бодож үтсэн үү? Бурхан таны өнөөдрийн хэцүү байга зүйлсээс ч гарахын төлөө ямар их шаналж тэр ажилддаг гэж та бодож үтсэн үү? Бурхан таны тэр өнөөдрийн хэцүү байг гэж бодож байгаа тэр бүх зүйлээс ч өөрчлөлгийг ямар хүсдэг болоо гэж та бодож үтсэн үү? ягаад өөрийг бурхны тэр зүр сэтгэлдэр өөрийг авааж тавьж яагаад болохгүй гэж харин бид нар ямар зүр сэтгэлдэр тавиад байгаа гэж аврах зүр сэтгэлдэр тавиад битгаа намайг авраач намайг тэгэеч намайг ингэч намайг тийм болгоч намайг ийм болгооч гэх л эсгүүлгээд тийм ийм хийгээд ийм нэлцэх баймаггүй байна гэсэн тиймээс би таниг бурхны зүр сэтгэлийг өөртөө аваад бурхны зүр сэтгэлтэйч амдраасаа гэж хүсэж энэ бурхндаа хөөхтийн сэтгдэг сэтгэлгээ юм аа Бурхан таа хөөхтөл үргэлж би юу хийх вэ? Би юу та байх хөөс илүүгээрээ би эцэгтэйг хилж байгааг би яаж өөрөө авч амьдрч чадах вэ гэдэгтөө санаа завж амьдрдик хөөтэн тухай ярьдгийг. Үргэлж өөрийнхөө амьдрал гэхээс илүүгээрээ бурханы тааллыг олж амьдрахын төлөө өөрийгөө зориулдөг амьдрийн тухай ярьдаг. Энэ бурханы хөөтийн тухай ярьж байгаа. Энэ хөөгт жингэн эцэгтэй хөөтгий хийдэг үйлдэл Аагаа хүнддэг, хайрлад, бас түүний төлөө өөрингөө зориулдаг хүний тухай ярьж байна гэсэн. Энэ бол хүүхдийн сэтгэл. Та аавыг харин юу гэж төсөөлдгөө гэдгээс харин бид нар монголчууд ялангуяа бидний энэ аавын тал дээр бол 0 гэж яриад байгаа энийг яриад байгаа юм. Бид нар полимор байна гэсэн. Тим учраас бидний зүр сэтгэлд буюу оюун бодлын тухай яриад, хууч амьдралаа хаяад, хууч юмсаа салаад, тим учраас бурхан таныг өөрчлөхийг хайж, үнсэн шалханач энэ тухай яриад байгаа хэвгүй. Яагад л бид тэр сэтгэлгээгээс салж чадахгүй байгаа учраас тэр цай зүйд нураач чадахгүй байгаа учраас бид шинээр надад өргөөд өөх ух, гээд байгаа надад эзлүүлээд алдсан зүд авах гээд байгаа зүйлийг эзэлж авч чадахгүй яваад байгаа хэрэг. Тэр л орч чадахгүйгаар зөвхөн хараал библиэс уншаал мэтэл яваад байна гэсэн. Бид нар ингэмээргүй байна. Тиймээс би танд хэле. Та энэ газарт л эргэвтэй. Энэ өргөөгөр орж ирчих та. Та боرخны өмнө зогсоод гараа өргөж явах тоо хин байж чаддаг вэ? Би таныг зөвөр эцэггүй нэгэн жүүр... нэг бү байгаас гэж хүсэж байна. Тэгээ эцэггүй хүүхдийн амьдралыг би мэднэ. Данда айдаг, эмээд, хулчгар, аимха, зориггүй, дандаа юмнаас болтдог, дандаа юмны хаон суудаг, дандаа юмнаас эмээж яддаг нэгэн гэсэн. Ямар ч зориг байж чаддгүй, ямар ч өөрөөр байж чаддгүй. Үргэлж юмны ард суудаг нэгэн болвол эцэггүй хөхдийн хүмүүжил, эцэггүй хөхдийн дотор байдаг зүйл л гэсэн. Бид нар ийм байж болмооргүй байна гэсэн. Бид нар ийм байга ухраас өнөөдөр Бурханы өмнө ирээд түүнд өөрийгөө нэгдүгт нээж чадахгүй байна. Хоёрдогт түүнийг миний амьдралд өгөх гэдэг зүйлийг хүлээж авч чадахгүй гэсэн. Энэ ч нэг хаанчтал боيو. Энэ ч нэг эзэмшүүлж эзэн болох зүйлдер ч нэг соч хат го байгаад го ийм учраас бурхан таныг өөрчлөхдөг байгаа шалтгаан л энд багхгүй энд бурхан таныг цэвэршүүлээд зүвд байдал дээр тавих гээд байгаа чиний хэлээд байгаа бид нар энийг ойлгохгүй байгаа учраас зүгээр л тахгүй алгаад андерлаан их гэсэн андерлаан их гэсэн гоо гоо би танд хэлье бид гэсэн нэг хэсэг бизнес эрхлэхгүй байжгаат 예수с тэтгэл тэгэл бизнес эрхэлжснээр болцоод их эрхлэхгүй байжгаа би сая бизнес эрхэлсэн Би яг тань шиг ороод ажлынхаа төлөө, маргааш ажлын төлөө нөгөө борлуулалтын төлөө санаа зовж, нөгөө банкны дага өрнийхөө төлөө асуудал үүдэг ингэж орж ирж байхад би яг дотоод бодчихвү. Энэ бүх зүйлийг давхад надад бурхнаас юм авахгүй юм бол би давх боломжгүй юм байна гэд хүмүүс хэлж байхад бас нэрэл миний тэтгэл зүйл маа намайг хөчрүүлжүүлдэг юм байна да гэж бодсон. Түүнээс миний сайн үлмаас юу чигддгэв маяг гэдгийг би ойлцсон юм. Би бол ингэж бодож uitzсан. Таарын бодож үзээрэй. Бос асууж агараа заа ёо. Юу гэж бодож uitzсан мэгэ ингээд бодож uitzсан. За за би байгаа уучаас бурхан байгаад байна уу эсвэл бурхан байгаад чи би байгаад байна уу? Та хариул та. Нэрэ би байгаа уучаас бурхан байгаад байна уу эсвэл бурхан байгаад чи би байгаад байна уу? Би танаас хариулаасаа гэж бодож байгаа. Зүйлсэл дотро хариул бид нар юу гэж бодоод байдг вэхээр зэрэг хаат бурхан таастаа нэрэгээл тэ би юу ойлгосон байг вэ би танд хэле би байсан ч байгаагүй ч бурхан оршин хеврээ байх болно бурхан тэр бурхан ухраас тэр оршин хеврээл байна гэсэн миний төлөө биш ойлгож гинөө миний төлөө тэр ажилтдаг биш миний төлөө байдаг биш харин би танд хэле нөгөө алах юм явааг үл би харин түүнийг алдчихгүй тэлээ би амьдмаар байна. Би энэ асуултыг хариултыг хариулж яхад бэг хүчек авсан юм аа. Гэхдээ хөөсөн баймаргүй байна гэж би өөртөө бодсон юм аа. Нэрэл л ингээд аа бурхан байга аа бурхан яхад аа л яал бурхан би тэмтэлээ таавал огт хэрэггүй мэйл гэдэг би өөрөө ойлгосон багхгүй. Би байхгүй ч бурхан өөрөөх ажлыг хийх болно. Бурхан байхгүй ч өөрихөө хаанч бүх юма хийх болно. Бурхан тэгэхэр оршин байгаад би баярлаад алх хэрэгтэй юм байна л гэж бодсон. Халелуя. Энэ зөрсдгөл таны дотор байгаж гүсэж байна. Амен. Хэрвээ би танд хэлий энэ өөрчлөлтгүй таны дотор аим орж ирдэг юм аа. Аим гэдэг нь та зүгээр нэгэн сайн хүн биш ойлгож гин үү? Зүгээр нэг сайн хүн. Төв сайн нэгэн юм шиг сайн зүйл баймаргүй байна гэх. Энэ хангалттай зүйл биш байхгүй юу? Хангалттай зүйл биш. Харин бид сайн хэрэгс илүүгээрээ. Зөвхөн түүний өмнө зогсч байгаа нэг юм байхтал хангалттай юм аа. Тиймээс би таныг оюун бодол дотор байгаа. Оюун бодол дотор байгаа. Энэ гажиг цайзуудыг л нураамаар байна. Тийм ч бас өмнө бид нар ярьсан байгаа. Юу ярьсан бэ гэх юм бол ойлгон бодлын цайжуудын нураах тухай гэсэн. За тэгэл заалгасан байгаа. Хідэн нурасан бөөмэд. Хідэн нураагаад өөрчлөгдсөн бөөмэд. Хідэн бурхны өмнө гимшээд эргэсэн бөөмэд. Багад нэг өдөр сэтгэлийн хөдөлгөөнөө. За би тийм юм хийжсэн юм байнаа. Нэг хин нэгний очилт. Миний буруу байж тахич хийхгүй гэж хэлсэн баг. Тэгэл ч хайшаа алах гис. Би танд хэлье. Хэрв та нураач чадсан бол та хааntz зогсоо хиний юм сэтгэлгүйтмцтэй орч чаддаг нэг юм байх хэрэгтэй. Өнөөдөр хотын сүм түүний өргөө энэ бол бол бурхан өөрөө байгуулж байгаа өргөө юм бол та өвнө нэгэн хэсэг баймар байгаль юм бол та зүгээр л зүгээр л нэг ангааса хүн баймаргүй байна гэсэн үг. Зүгээр л нэг та зүгээр нэг амсгалдаг тэгээл нэг хоол юм болд уу идцдэг тэгээд за хүмүүс ийшээ хуйлдэж байвал олон хүмүүс явж байгаа газар л хуйлрч чал тэр нь болгоёч ийшээ наа хуйлрч чал явдаг хүн баймаргүй байх гэсэн бид тэнд л ийм хүн баймаргүй байна энийг юу ч авч хаймааран гэсэн тэгвч бас бид нар олон удаа яриад буурхан яагаад бидний амьдралыг өөрчилж бидний амьдралыг шинжлэхэд байгаа юм бэ? Ямар ядаргаатай юм бэ? өөрчлөлтлгээд ах, өөрчлөлтлгээд ах. шинжлэхдээ ч лгээд ориод ах. яагаад шинжлэхдэггүй байгаа юм бэ гээ. хамгийн гацааж байгаа зүйл чинь таны нэгдүгээр хууч амьдрал чинь. хоёрдогт өнөөдөр таны сэтгэн бодож байгаа бодол чинь багадаа. Өнөөдөр таны сэтгүү сэтгэлгээ гэдэг зүйл чинь болчиход. Аа, бурхны оршод орсон шүү. Аа, сайхан байна шүү. Та яг бусны оршгоо гэж отод юм уу? Эсвэл бүх юм н хангагдц. Юугаар тотохгүй байгаа энэ сэтгэл, энэ бус бурхны оршгоо хангамж өрөөлөө. Би тэнд хэлий. Хоёула биш гэсэн үг. Тэм учраас би тэр пастор та ярьж байгаа та. Уучлаарай. Нэгдүгээрт би хүмүүсийн өргөлдөр ангаардгүй хоёрдоогоор би хүмүүс юм юу хийж юу чадчих гээд л бас анхаардаг гоо гихтээ би хөгжүүлхихын төлөө төлөж өгдөг хүн юмаа гэж би таньд төлөж өгөх болно би танд хэле би таний амьдрал дээр хийж чадахгүй байгаа буюу болохгүй байгаа зүйлийг чинь төлөж өгдөг хүн нэгдүгээр хэн нэг нэг зүйл Таний өмнө зогсоод сүнслэг ритм зүү дотор алхамудаа чи хийж гдэг юм аа. Тэмцчээс өнөөдөр энэ газар хилэгдэж байгаа үг зөвхөн тэрнээс наашаараа хилэгдээ зогсохгүй би болж байгаа ёстой юм аа. Тэмцчээс бүтэн сөдөр зүгээр л нэг ээлж цуглаа. Бүтэн сөдөр зүгээр л нэг очдог зүйл. Бүтэн сөдөр зүгээр л нэг үг сонсдог зүгээр л пастор гэдэг үний нэг хардаг зүгээр л нэг өдөр баймаргу байна гэсэн. Муу тийм өдрөөр ихтэй зүгээр л нэг за өглөө шоколанта явахгүй гэж таш хийдмээргүй байна гэсэн. Та өнөөр түүний хүү юм болов. Та түүний өрхмцэд нанд гиндгийн юм болов. Түүнийг өөртөө энд дэгдэг баймаар байна гэсэн. Яагаад тэгж болохгүй гэж? Бид яагаад бүтэнс өдрөөр болох юм дөрмжлдэг гэж? Тэгээ тандэр гай гаймшиг зовлон бирсэ зэрэг та хаажаандддаг вэ? Энэ тэгээ тэгдэв шүү зүгээр л ханиад гөрөл Түрэлс нэг зүгээр л жирийн болохтол хайчж баа бурхан минэ гэдээ дуудаад гүдэрч ханидхын алгуулсан юм уу? Яаг бид нар ингэ сэтгэхэд байгаа юм бэ? Өөрөст таасуул доороо буруу юм хэрэгснэсэл би чэн суулраллас өөр яасэн. Тэгэхээр бид нар ингэж баймаргүй байнаа гэсэн үг. Бид нар ийм зүйлэр өөрийнхөө амьдралыг өөртөө хуурмаргүй байна. Тэгэхээр би таниг юу хэлэх гэдэг юм бэ гэвэл энэ байдлыг өөрчлөөч ээ өөрчлөлмөр байнаа гэсэн үг. Та бүр шаргуугар өөрчлөлмөр. Тэгмэч энэ өнөдр хилэгдэж байгаа үг, энэ өнөдр яригдж байгаа зүйл би танд хэлье. Би юунд итгэдэг вэ гэх юм бол би энд гараа зогсготоо би өөрийн үгийг данжууцгоо гэдгээс эртдэг юм шүү. Би бас энд гараа зогсготоо үг хилж байгаа өгөөд мань хин нэг нэг аргалчааса хин нэг нэг уучлалцаг хин нэг нь зориулсан үг хэлэхээс би татгалцдаг бүр эмээдэг юм шүү. Би бас энд гараад үг ярьж байхдаа аль болохоор л тэндээс гарч байгаа үг яригдаад Ниг учрсан босоосоо гэдэг цогсч заадаг нэг юм шүү. Мөн би сүнслэг өртөмцүүд төр харж байгаа зүйлэха эсрэг зогсхийг хүсдэг юм шүү. Би өнөөдөр сүнслэг өртөмцүүд дотор эзэлсэн байр суурин дээр цогсхийг хүсдэг юм аа. Бид нар олон удаа Пилипастер Монголд ирж байгаа Пилипастер одоо удахгүй ер нь Пилипастер номлол гой юм аа. Гэт би танд хэлье. Ямар олон чөтгөрийн гижиг гажгийг одоо хөдөлгödөг гэж та бодож гин. Ямар олон Монгол Монгол барих тад ортолдож байгаа. Мөэр ус сүснүүд ямар их ажиллагаанд ордог w гэж та бодож гин. Ямар их юмаа барьжсэнээ тавихгүй гэж зүтгэж байгаа тэм цаг w гэж та бодож гин. Зүгээр л нэг пили паст ийд ясан үгүй шүү би танд хэле. Хэлі, тусма, биш. Харин би танд хэлий, Филиппастрын эрэх тусмаа сүнслэг ертөнцийн дотор гаргасан алхам дээр нь зогсдох нэг юм баймаар байна гэсэн. Сүнслэг ертөнцийн дотор дамжуулаа гаргаад өгсөн тэр давцсан дээр зогсоч ч дээ нэг юм баймаар байна. Хошоо ухурдаг биш, бялагдлаа тагж хөлөөд авдаг нэг юм биш баймаар байна гэсэн. Дээдчс Philips-ийн эрэлт гэдэг бол сүнслэг ертөнцийн дотор бүр сэгсэрч аваа авчдаг юм. Харин түүнийг даван туул чаддаг нэгэн баймаар байгаа маа. Түүнийс тэр давлга, тэр салж шуурган дотроос оо одоо яана заа өнгөрсөн заа за боли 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 аймаар юм байна. Гэт тухтар нэгэн баймаггүй байна гэсэн. Энэ сул дорон хүмүүсийн тухайл ярагдаад байна. Бид н ийм өөрчлөгдчих юм бол бид энийг даван туул чадах болно аминь. Бид өөрчлөгдөөс сэтгэх юм аа өөр болчих юм бол өөр болчихно бит энэ хэлий сэтгэхийн өөр болох хүртэл танд тасгал сургуул хэрэгтэй юм аа. Би хэлээд байгаа өөригөө цаграа сураач э гэж. Өөрийнхөө контракт юмнуудыг унтраач чаддаг байгаа ч э гэж. Өөрийнхөө нисэж байгаа орж ирж байгаа юмнуудыг зогсооч чаддаг байгаа ч э гэж хэлээд байгаа юм. Яг та эхлээд өөрийнхөө хажуутгаа биш тэрнийг биш. Дээр нэг энэ юм би нэг эмхтээгийн тухайдс тэр нэг эмхтээт гэлж харин тийм э ахлах чаддаг ингээд Манай нөхөр одоо бурхантай уулзч уул гэж. Тэгээд хэлсэн. Өөрөө уулзсан хүний амьдрал гамшиг болох уу? Нөхөр маал бурхантай уулзч бол гоё юм байна гэдэг. Тэгээд өөрөө уулзсан юм уу? Тэгэхээр ингэж бодож ямааргаа баяхгүй шүү. Ингэж сэтгэж тэгэл хинийг дормжлоод бурхан ажиллаа хийхгүй байгаад гэнүү. Ийм байж болохгүй байхгүй юу? Тэгэхээр хотын сүмхийн хатуучсан үнө үгийг сонсож сур Яригдчихаг үг боёо зориулт энэ анхаарлуудыг авч тавиасэ гэж хүсэж байна гэсэн. Бид зүгээр л оо тийм ээ би Есүс итгэдэг бурхантай уншъё гэд ингэж явамааргүй байна гэсэн. Та бүр зөгсч чаддаг, та бүр ингээ бурханы хартаг нэгэн байх хэвээр та. Аамен. Та зүгээр ариун сүсэг тээж чадсан нэгэн баймаар байна. Та нэг хинэгнтэйгээ уулзаад ярьцгаа. Хоёр хүн зовлон ярьж байгаа та тэр дундаас сүснөөс авсан зүйлийг гаргаж чаддаг нэгэн баймаар байна. Ягд бид нар өнийхөө ярьсан яриан дээр улан унна гэж оо тэр гэснү танаа нөхөр тэгэд оо заад оо манаачсан бол тэгж байгаа дөөс айдлах оо хоёул цалприй да яах вэ гихшг баймаргу бэ ойлгож байна уу хөө энэ болохоор ямар амьдралгүй вэл энэ зүгээр л миний бидний яриад одоо христчэн шашинлаг да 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 ийм амьдралын тухай яриад байна гэсэн бид төр тийм баймаргу байна гэсэн а тэгэ нөгөө амьдралаа амьд хэзэрэг давча бурхан чамд үг хэлэхээр би чамд үг хэлнэ гэдэг ингээд байна үшиб би танд хэлий я ийм баймааргүй байнаа гэсэн бидний хойд хэрвд хариу сүнстэй үргэлж хамт байгаа нэгэн байгаа бол би танд хэлий таны нүд үргэлж сүнстэй өртөмц дотор юм их хараад гэмээ би танд хэлий бүр батлагаатай хэлий би зүгээр хараа би танд хэлий харагдчихэд гэмээ би таныг бол уншна зүгээр л уншна гэдэг энэ нь зүгээр л ийм биш байхгүй Хитэн цаг залмер суугаад яаж авах юм авахгүйч бишээ гэсэн их энэ таны дотор байдаг зүйлээс чинь би болж яадаг юм аа тэгээ бурхан өөрөө тавиад харуулж яадаг юм аа миний эх орон буюу Монгол ус өөрчлөгдөж та хэрэгтэй байх юм аа яг үнэхээр би танд хэлье та өөрчлөгдөх хэрэгтэйгээд та амьдралаа өөрчлөх хэрэгтэй л гэдэг нь тэгээд танаас болоод ямар олон хүмүүсийн амьдрал өөрчлөгдөж та бодож байна Таны хэн байхаас ч юу ч хамаагүй байхгүй юу? Хэн байсан ч гэсэн одоо хамаагүй гэсэн үг. Харин энэ цагаас эхлээд бурхан хүү өөрийнхөө ажлыг хийхэд түүний ажлыг хийдэг болохоос бурхан өөрийнхөө хүүн өөрийнхөө ажлыг хийдэг байхгүй юу? Би таныг бүр аваасаа гэж үзэж байна. Тэр ойлгохгүй байгаа бол эсний хийжсэн ажлыг унш. Тэнд дөрөөр маш тод байгаа. Тэр бурханы хүү байсан. Гэхдээ тэр хүү мөртлөө хүн ажлыг хийгээг байхгүй юу? Тэр дандаа эцгийн ажлыг хийсэн биштэй. Тэр эцгтээ хэрсэн, эцгээс авсан зүйлээ гаргаж ирсэн мэттэй. Тэр эцгийн хүсэж байгаа хүстүүдгээ буулгасан мэттэй. Тэр эцгийн хүстэг хүний төлөө хиймээр байгаа тэр зүйлийг тэр харуулсан шүү дээ. Тэр тэгээд өргөлж би эцгийн хийснийг хийсэн маяг хэлсэн. Би эцгийн харуулгаар ирсэн юм а гэж хэлсэн биз дээ. Тэгээд тэр явхдаа югсэн бэ гээд л Одоо би явлаа гихтээ. Би чиний дотор байнаа. Чи тэгээд бас эцгийн галдар шуулна гэж хэлсэн үү? Яа бид нар энэ ярьсан ярианаас зөрөө хөндөө тахвиад байна ур байгаа та бодолто а гэтэл бид нар яаж янаг вэ өөрөө хаанчлаг хийгээл өөрөө алтарсч гал өөрөө сүм доотроог гайгу болчихгоол өөрөө нэг сүм доотроог пастрэниг барьж бол пастрэниг сайн тусталсан болчихгоол тэмцээс би хөвгчмөөч юм нэг хүчээр барьж гэл шилдэггүй би өөрөө барь явах ягаад тэжээс хүн юм аваад ирэх юм бол энэ өргөөн дотор их зам брандаа явжаадаг юм аа би ямарч нөлөөнд ямарч зөвл орооцлоод маргаа байх тухайл яригдчих байгаа хэрэг. Тиймээс бидний амьдрал өөр байх ёстой. Таны амьдрал бүр амтай байх ёстой. Амен. Та бүр амтай гэдээ итгээд та бүр хүн болмоор байна гэсэн. Бүр жинхэн хүн баймаар байна гэсэн. Та дээр өөр бичээд үзтээ би хүн ү биш үү гээд бүр ингэ саханд тодгоо таа бичээд үз. Яг үндэ би тэнд хэлий. Та зүгээр ганцаараа сууж явах та бичээд үз агуула царим найга бичихгүй дээр бүр айн цай таатыулээ уу жичэт надад байдаг юм уу таны бодлогод танд өгдөгдөж байгаа бүх зүйл танд байдаг зүйлүүд харин энэ жин бурхны хүсдэг хүн биш аахгүй бурхны хүсээд байгаа хөөхтч биш болчоод байна гэсэн ийм учраас та өөрчлөлттэй хэрэгтэй болчоод байгаа юм ийм учраас танд өөр юм зүйл хэрэгтэй болчоод байгаа тиймээс бид өмнө ярьсанаар хотын сүм зүгээр л нэг зум цуглаан шиг эсвэл ийм баймаггүй байна гэсэн. Бид сүнслэг цагуудад хүч өгдөг баймаар байна гэсэн. Би үнэхээр нураамаар байна. Би танд хэлье. Сүнслэг ертөнцийн дотор би юмнууд эзэлж авч би нураамаар байна. Надад үнэхээр хамгаалт хэрэгтэй байна. Надад үнэхээр халахуч буюу надад хүч түлхдэг нэг нь надад үнэхээр хэрэгтэй байна. Надад үнэхээр миний арт зогсоод миний төлөө эзэлсэн газрыг эзлэн байх төрзүүлийг хийж дуус хүртел зогшоод нэг хэрэгтэй байна гэсэн. Надтай хамт сүслэг ертөмцөд дотор хамгаалтанд одоо зогсоод нэг нь хэрэгтэй байгаа маа. Түүнээсс надад мөнгөтэй ч юм уу эсвэл надад сайн ч юм уу эсвэл надад миний төлөө ажиж өгдөг эсвэл надад 1/1-ийг өгдөг тийм ийм зүйл огт хэрэггүй гэсэн үг. Яагаад вэ гэвэл улс оронд хүнд аюултай цаг ирэх гэдэг учраас түүний эсрэг зогсч чаддаг баймаар байна гэсэн. Эцин цаг гэдэг бол үнгээ хүссэг цаг биш ээ. Ягад эцэн цаг яриад байгаа юм бэ хэр эцэн цаг дээр шүүлт бууж ирэх юм аа эцэн цаг гэдэг нь шүүлтэн цаг эцэн цаг гэдэг нь хүн юу хийсэн түүгээрээ сүгдэх одоо шүгдэх цаг юм аа ягаад бид тэр үүнийг өгсний дараа шүүлт болно гэж яриад байгаа юм бэ үгүй шүү дээ өнөөдөр та юу хийсэн түүгээрээ бурхан өмнө шүгдэх болно та энэ дэлгэг дээр юу хийснээр шүгдэх болно гэсэн эн үн үг юм аа тиймээс эн шүүлт хэрэг үү би танд хэле эн шүүлт хэрэг үйд эн шүүлтнээс чинь гарч чадах байг бол бурхнтайг хүnl гарч чадах бол эн шүүлтнээс буюу эн харанхуу Есүс хэн гарч чадах байг бол бурхны сонст өн нэг л гарч чадах юм аа өөрийгөө өөрчилж чадсан түүний хүү хүн л гарч чадах болно гэсэн хөр хэнж гарч чадахгүй уусаад тампуураад алхах болно гэсэн юм иймээс таниг өөрчлөгдөөд өгөөч Түүнээс таныг өөрчлөгдсөн шийдвэр гаргаад зогсоосоо гэж хүсэдэг юм. Түүнээс тийм учраас таныг хэрэггүй байгаа зүйлүүдийг унтраагаад хэрэгтэй зүйлд анхаарлаа тавиад өгөөч гэж байгааахгүй. Гэтэл бид нар яагаад байгаа гэхээр нэг болуу баахан юм хийж өөрийгөө сатааруулаад тэгээд тинээсээ кайф авах байл чадахгүй болохоор өөр юм хийж үзэх гэж ингэж яваад байгаа хэрэг. Тийм үүс би тэнд хэлий. Миний хамдрал өөрчлөгдсөн байхын тулд би түүнийг харахад би өөрчлөгдөх болно. Амен. Тиймээс бид нөө Бурхан миньгээ дуудаад ингэ Бурхан хоол байгаад даа нэгэн баймаргүй байна. Нэг бол Бурхан аа байгаад даа би дуугаргүй яваад даа хөгөн баймаргүй байна гэсэн үг. Бид зүгээр түнээ таалаа дотор зогсож чадсан л нэгэн байхстаа байна. Амен. Яагаад гэвэл тэгэд чадах юм бол тэр танд дээр тэр өөрийгөө би химээ гэдгийг босдод харуулах цаг үе юм аа. Тэгээд та химээ гэдэг харах үед зүгээр л таныг химээ гэдгийг хараад тэг гой гэж бодож өгвгүй шттэ. Хичүү байгаа хүмүүс таниг дагаад гэрэлд ирэх юм аа. Ойлгож байна уу та? Хичүү байгаа буюу харанхуу байгаа юм нь гарч чадахгүйгаар царцгүй байгаа хүмүүс таний гараад гэрэлд гарч ирэх юм аа. Үүний төлөө Бурхан таныг бэлдээд байгаа юм аа. Үүний төлөө Бурхан таныг Чи өөрчлөгддөөд өгөөч ээ, өөр болооч гэе, чи намайг хараатгаач ээ, чи миний өмнө үнэчээрээ суугаач ээ, чи чадахгүй байгаа зүйлээ надад хилээд гаач ээ. Чи өөрийгөө буруутаад, эсвэл хинэгний буруутад тэгээд байхгүй бол чи надад хаяад намайг хараатгаач гэж л гоодог байхгүй. Түүнээс чиний хийж байгаа зүйл, чиний бүтээж байгаа зүйл, чиний сайн байгаа зүйл, чиний сайхан байгаа чи надад юу хамаагүй ба гэж бурхан хэлээд байгаа байхгүй. Хангалттай биш. Миний сайн байх нь бурхан хангалттай биш. Тийм биш тээ Адамыг харъя л да Адамыг Бурхан бүтээсэн. Адам үнгээ сайн байсан, сайн байсан. Харахад ойлгож гин үү? Харин тэр буруу юм хийх үед зүгээр л тэр өөртөө байх оршигогоос л гаргасан шттэ. Тэгээ Адамаа хийсэн нэг алдаа л тэр шттэ. Сонсч ийсэн мөртлөө ярилцаагүй. Сонсч ийсэн харилцаатай байсан мөртлөө өөрөө дур мэдэн хийсэн яга бурхныас ч асууж болохгүй юм яга тэр ярилцаж болохгүй байх юм болохгүй ш Тгээвч тэр хиле бид нар өөрсдөө хийсэн бүх зүйл дээр сонголтын дээрээ шийтгэл авах болно гэсэн үг энэ өнөөгөл бэрүүд бидгээд өнөөдөр малах номноос номлож байгаа тгээд үнэхээр бид нар өмнө цай зүдгийн нурах тухай ярихад тэгээ илжил илчилт дөгнө, хөлёнжөвшөөрн, гимшин, зэмлж устдахн, эсрэгүц тэнцэх болн, хуучин зүйлүүдийг устдахын тулд хаанчлаг химэ аягүүдийг өөр их амьдрал дээр тогтоож бий болгох тухай бид нар ярилцсан байна. Бүр шин дөвшөнд гарах тухай ярилцсан байна. Бүр хуучин химэ амьдрал дээр мэн байсан хуучин хим байг уяан зүйл илчилж өгөхөд гимшээ түнээсээ эргээд тэгээ бүр шин дөвшөнд гарч амьдрах тухай ярьж гисэн. Энийг цайлууд нураах тухай ярьж гисэн. Энийг нөгөө тэгэхээр бидний хувьд битэн хилэгдэж байгаа өгөөд боёо яригдж байгаа зүйлүүдийг би тий хоосон гэж хаяад байгаа ч зөвөр өнгөрөөвөл гой бай, сайхан байна гэж таны сайхан байхын төлөө эсвэл танд таалагдахын тулд үг яригддггүй байхгүй юу үг билэгдгийн тулд үг хилэгддгиймээ үг хилэгдсэн бол тэр билжээж сая тэр билжос үг болчихад димээ бурхан бодит учраас хилэгдсэн зүйл нь билээ олох болно гэсэн амен Тэгээд шин дөвшөнд гарна гэсэн тэгэнгүүтээ шин дөвшөнд гараа бидний хаагаад алдсан байгаа бүх зүйлээ буцааж аваад бид захирж эзэлж байна эзэлж амжирах болно гэж үздэс. Танд алдсан бүх бид нар баяртай оо алдсан зүйлээ бүх юм аавна алдсан бүх зүйлээ бид өөр бурхан надад буцааж игнэ ямар гоё вэ гэж баярлаад байдаг. Ханив иймд хүлээ. Тэрийг захирж зарцуулж одоо цогцолцолд сурахад танд өөр зүйл хэрэгтэй байхгүй эн тухай л яриад байгаа. өөр зүйл хэрэгтэй. Түүнээс та бодлоо. Юм чин нэг хац цэвэрлээд өгчтэй. Эсвэл таны мөнгөгүй бол мөнгөтэй болохгүй. Та тэр их мөнгөний яаж юунд зарцуулах вэ? Тэгдэг үстэй хүмүүс өнөөдөр ч хөл Монголд ингээд хүмүүс баяж чад байх айгүй хүмүүстэй болоод байна. Тэд нар яагаад тэгэд дараа хэрэгтэй болоод байна? Тэд мөнгөтэйж үзээг хүмүүс болохгүй. Мөнгөний үнэлж үзээгүү, мөнгөний үн чинь нэг мэдхгүй, мөнгөний яаж олоод юунд хэрэглэдэг чинь мэдхгүй байгаа. Ухраас тэд нар зүгээр яаж хэрэглээд байгааг мэдггүй учраас дараа нь тэрнийхээ боол болоо сүүлд нь бүр тэрнээсээ долоон дор юм болчиход баага мөнгөтэй байсанас мөггүй байсан дээр гэдэг дээр зогсоод охов хэрэгтэй. Яг үнтэй адилхан бид бурхан юм хийгээд эхлэхээр бурхан таныг юм дээр тавиад бурхан таны хамдрал орж ийм юм хийгээд эхлэхээр бид нар хуучин зүйлээ хаяхгүй юм болов уу хуучин зүйлөөсөө буцаад бурхны хийж байгаа зүйлээ эсрэг зогсоочиход ингээд зогсмааггүй багс энд юу саад болоод байгаа вэ оюун бодол чинь таны одоо намаа гэсэргүчээ зогсож байгаа энэ харцууд чинь таны дотор хөвөрж байгаа энэ бодлууд чинь таны дотор байгаа эсэргүүцэд аа аричтэй гэж бодож байгаа энэ бодлуудын тухайн яриад байгаа байхгүй бити юм зүйл бод энэ чинь намааг их бурхныг эсэргүцсэж байгаа би танд хэлэ үнэхээр үнэн зөв шүү дээ тийм учраас бид нар зүгээр ингээд эзэмшиг тухай чимүү яардаг мэддэг хүмүүс биш байхсдэггүй тийм үү та болно гэж библиэр бичсэн амлатуудыг хараад баярлдэг хүмүүс биш баймаар байна гэсэн бид нар боддоор нь амжилт хэрэгжүүл чаддаг хүмүүс байх хэвээр бүр юмыг би болгоч чаддаг хүмүүс мөр хоосон зөүлүүд би болгоч чаддаг хүмүүс байх хэвээр бид нар амьг хү зөүлүүд амьгч чаддаг байх хэвээр юм аа яагаад бид нар чадахгүй гээч та бурхантай хүн та юмыг өөрчлөж шийдэж чадахгүй юм бол та бурхантай хүн юмыг шинээр гаргаж чадахгүйм бол өөрхийг хийх юм бэ? Өөр хийн юмыг өөрчилд шинжил чадах юм бэ? Яагад чадахгүй байгаадаг юм бэ? Нөгөөл бидний цайз нураа чадахгүй байгаа ч нөгөөл хуучин бодолтой байгаад байгаа учраас бид энийг чадахгүй такх гоо да. Нөгөөл бурхны хөө бай чадахгүй шүү дээ бид нар. Би танд хэлээ та суугаарай. Үнэхээр бурхны өмнө очиж суугаад үз. Зүгээр суу. Тэгээ юуч гууч, юуч асах хэрэггүй харин таасан тийм ээ би жинхэнэс яг таныг хөө мөнөө аава би тэнийг өөрөөр аава гэж хүлээж өвшөөрдөгү эсвэл тэгэл эцэг минь ээ гэдэг усвал бурхан минь ээ гэдэг гэдгийг хэлээд үз тэр үед бурхан танд өөрөө хариулах болно гэсэн бид нэр тэгж ямаг өөрчлөлт чадах болноо тэгж бид нар дотор амттай байх хэвээр юм а тэгж бид нар бурхан юу хийж байгааг бид мэдэх ёстой юм а тэгж бид нар бурхан өнөөдөр яг юу хүсэж байгааг гэдгийг мэдэх ёстой юм а найзуудаа Тэгж бид нар өнөөдөр юмыг хөрчилч чадах болно. Тэгснээр дараагар та зовлон дунсан нэгэн шаналтай нэгэн эрэх үед түүний дээр ажиллаж байгаа сүнсийг та хөөч чаддгиймээ. Чөлөөлтөйг та хийж чадах болно гэсэн. Зөвхөн нэг өгүүлбэр, нэг зүйл тэр зүйлийг чинь өөрчилж чаддгиймээ. Тэрунд ингээд аа заа чи амар хэцүү байноу яа бодооле мөнгө хөө яах вэ амар ядуу юмшгүй наяах уу ихэд ингэж шанлаад ах чинь зөв хүний тас ажлууд явагдаад байгаа шүү дээ ингэмэргүү байна гэсэн хэрін сүнслэг утмц дотор түни дээр юу байгааг би хардаг яг л тийм хүн баймар байна амен бурхан тэгээ яг хэлж байгаа хөөе наадгандаа тэгж хэл одоо наадгаа тэр өөрчлөгдөж хэл гэж хэлээд би хэлээл тэр өөрчлөгдөдөг энэ амьд тухай ярьж байна гэсэн та тэр нэг амиг тээж чаддаг нэг юм өнөө Аймэн. Ягаадгүй л тэр амт нь таныг ингэж би болох юмсэн болмоор гидгүү шттэ. Таны дотор байгаа танд өгөвдсөн байгаа. Ариун сүнс танаар бүр батлаад жоо таны дотор өгцсөн байгаамаа. Харин бид тэрийг тоохгүй ядагаахгүй. Сонсохгүй, дотор байгаа хөвгжүүлэхгүй, залбирахгүй, Бурхны өмнө суухгүй зүгээр карманда гарахаачаал тэгээд очиход нэг библ суулчилж тавьчаад буцаад очиход библ хамгаалахаа юм шиг тэгээд нэг библ барьсан нөхөр тэг өнгийнд орцсон байгаас христчэнгүүд ямар канвууд дэрвэл библ бариад цогч мгоо ламта тултал тал ядг мөн христчэнгүүд дормтлоод байгаа байхгүй зүгээр нэг team нэг өнгцнөөс хүн дүн мөн байлгээ солиороо тэгэхээр team баймаргүй байгаа даа байхгүй team байгаагүй Бурхан биднийг и team амьдар туулахын тулд та битэрийг бий болгоог юм аа. Амен. За цөмөрө малак ном дор оч. Яа нүдтэйгэ шилтэ зурлалтнаа. Бид нэр олон удаа бурханаас асуух дуртай. Би яагаад өөрчлөгдөх ёстой гэж би яад өөр болох хэв ч гэж яага миний амьдрал өөрчлөлт н гэж би яага тэх гэж гэдэг олон асуултуудыг магадгүй та бурханы өмнө тавьдаг бага. Эсгөлэг ахлахч байгаа хүмүүс эсвэл удирдах байгаа хүмүүсийн өмнө биш. Тэгэхээр малах номын дөрвийн нэгдэр ингэж хэвчсэн байгаа. Учин харахтун 100 хэм шитж буу өдөр ирж байна. Омог бардан бүх хүмүүс болон мууг үлдгч бүр мог үйлдэгч бүр заа ууцаар би дөрөвтэй за энэ дөр ин гисэн байгаа учир нь харах түүн 100 км шатчих буу өдөр ирч байна гэсэн амог бардан бүх хүмүүс болон мог үйлдэгч тохиолдоно гэж байгаа ирж буу өдөр тэдэнд төөмөрдөх болноо тимээс тэдэнд үндэсч мүчирч үлдэхгүй гэж түмэн царгын эзэн айлтж байна гэж энэ их өдрийн тухаяар ярьж байгаа байхгүй юу бурхны хийгдэга өдрийн тухай ярьж гэнэ. Энд ямар өдрүүд тухай ярьж байгааг бол ямар хүмүүст ярьсан бэ гэвэл энэ Амаг бардан, мог үлддэг. Бус бурхнаас тустай явдаг хүмүүсийн тухай л ярьж байгаа юм. Эний тухай би дэлгэрэнгүй цааш нь номлох болно гэх юм. Тэгээ чааш нөгөө жигч миний нэрнээс эмийгч та нарын дээр зүв шудрах нар мандах болно гэсэн. Миний гэрэл та нарыг идгээд босгох болно гэж хэлж гсэн. Эцсийн өдр ийм зүйл болох гээд байгаа байхгүй юу? Та нар хар нэг газарт нь харангуй аим шиг ирж байгаад нөгөө газарт нь гэрэл гэгээтэй бүр амьдрал ирж байна. Эцсийн өдр бүр бурханы хийх гээд байгаа ажил ийм л охгүй юу? Бурхан эцсийн өдр ажиллаа ингэж хийж ихлнэ гэсэн юм харанху бүр хизүү байх байх болноо. Бүр шүүлтүүд хийж байгаа омог, бардам, цанта, муу зүйл хийж байгаа тэр хүмүүс энээр шийтгэл өг ирж хаад харин надаас имэж намайг дагддаг хүмүүс энээр гэрл гэгээтэй буюу бүр амьд бэлтсэн байх болно гэж хэлж гэсэн. Тэгээ нүрийн хорж ялгаа хараад байгаа хөөс тээ. Тэгэхээр таник өөрчлөгдөй гуугаад байгаа чиний хэлээд байгаа хгүй. Хэрв та амог бардан хүмүүстэй айлхан мууг үлддэг хүмүүстэй айлхан ямаа үлддэг байгаа бол та яаж наад амьдлаар амьдрах гадаг юм бэ? Энд тухай яриад байгаа. Тийм учраас таник өөрчлөгдөд өгөөчэй гэж бурхан танаас гуугаад байгаа юм аа. Магдгүй та цаашаана номлоо цаашаана өргөжлөлөд үг хэлэхдэг үед илүү их ойлох байх гэж бодож байгаа. Тийм учраас шүүлт кийн эцсийн өдөр өнөөдөр энэ эцсийн өдөр бэлгэддэж байгаа ажлуудын тухай ярьж байгаа. Бурхан эцсийн өдөр одоо ямар өдөр ирж байгаа нь харахгүй 100 м шатаж буу тийм өдрүүд ирж байна гэж хэлчихсэн. Юу гэж хэлж байгаа бол юм өнөөдөр ямар нэгэн зүйл их байсан ч гэлэр шатагдвар юу ч байхгүй болж байгаа хэвчихгүй. Тэг гал шатагдхад юу ч байхгүй байх болно. Гал шатагдхад юу ч үлдэхгүй хуулагддах болно гэсэн. Эцсийн өдөр гэж ине хэлээд байгаа хүн юуж бүтээсэн юутайж болсон хааж хорохтыг оролцсон бүү шатаж өгөө болохгүй наа гэсэн. Тэгэхээр тэгэхээр юу хэлэдэг юм бэ гэвэл надад найдах найдвар буюу надад амьдрах амьдрал ерөн байноу бурхангуу болвол а тэгвэл энэ тэгэх байхгүй зүгээр л дураараа тахивдаг хүний дээрээс би юмыг байлгана гэж хэлээг байхгүй. Зүгээр сүмд явдаг хүний тухайн оخت яригдааг. Зүгээр л 11-ийн үеэл сүмдээ баярлж хөөрөл явбал тэгээд за гоё олондоо гэж боддог хүний тухайн оخت яриаг өгсөн. энэ өөр зүйлний тухай ярьж гин. мөн малахийн 3-ын 5-дэр бас тодорхой байгаа. Тэгээд би өнөөдөр яг энэ тухай амжихгүй байж магадгүй дараа өргөслөөр ярих болно. 5-дэр үгсэм юм юу гэж хэлсэн бэхэр дараа нь сүулт хийхээр би танаар таа нарт ойртох болноо би мэрэгэлдэг хүмүүс садарлагчаад хуурамчаар тангаралагчаад хөдсний ажилчад хөрсөйг ловрддаг бэлүсэн эмгтэй болон эмгтэй өнчин хүүхдийг даргалагч харь хүмүүсийг дарамтладаг хүмүүс болон надаас эмээдгүү хүмүүс эсрэг шуурхай гэрч байх шуурхай гэрч байх болно гэж тэмцэргийз айлтജനгс ийшүүлтийн тухай ярьж гэнэ. Энд бач тоторхойлсэн ямар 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 сүүлтүүд байна гэж. Тиймээс би танд хелий Бурхны өргөөнд дотор энэ зүйл байхгүй байхгүй юу? Хэрэв Бурхны өргөө ийм зүйлээр дүүрсэн байх юм бол сүүлтэнд хамрагдах болно гэсэн. Тэгм учраас Бурхны өргөө гэдэг нь өөр зүйл тухай яриад байгаа ма найзуудаа. Тэгм учраас Бурхны өргөөнд дотор буюу Бурхны оршгоо дотор сайн м ү гажиг эсвэл их гажиг зүйл эсвэл сайн зүйл хоёр цуг байх ямар ч боломжгүй нэг л байх болно гэсэн. Тиймээс бурхны эцсийн өдрөөр хийх гээд байгаа ажиллагаанд шатаах гээд байгаа зүйл нэдрахгүй. Ийм зүйлийг шатаах болно. Ийм зүйлийг устдаж үгүй болох болно. Энэ зүйл таны амьдрал байх ёсгүй. Боор маш тодорхой битсэн байгаа энэ чи. Юу юу гээд хэлсэн гэдэг нь маш тодорхой мэргэлдэг хүмүүс байна садралдаг хүмүүс хуурамчаар тангаралдаг хүмүүс хөвний хүсийг аваад лоорддаг хүмүүс байна бэлгэсэн эмгтэлч даралтын хүмүүс өнцөн үүгддэг лоорддаг дарамтлах хүмүүс байна эднээс имээдг хүмүүс байна шүүлт гэж иний хэлээд байгаа байхгүй юу эцсийн өдөрт болоход юм хууглахтаа эдгээр яг үүлддэгийн төлөө шүүх болно гэсэн үг. Тиймээс бид ийм юм зүйл үүлддэг хүмүүс баймаргүй байна ойлгомч таа ю ийм зүйл би хорогдсон ийм зүйлийг хийцэн хамсаат нь баймаргүй байгаад тухай ярьж байна гэсэн үг ийм зүйлдер шүлт бууж ирэхэд би бурхны өргөн дотор хорогдсон нэгэн баймаар байгааахгүй ойлгож гин тэгээд садарлагч гэж ярьж гис гин чи гэр бүлийн шүлтэн тухай ярьж байгааахгүй ихнээ нөхөр хоёрын шүлтэн тухай ярьж байгааахгүй бид нэг тэгээд а А хүмүүс ингээд л адилхан садарлаад ингээд л голчхой шияхч л гоочтой. Бурханч хаа уу яач ч зөв зөвгөр л агаад зтой. Ин чинь тэгэл гэж ярьцгаа. Тэгээ бид нар тэтэрте нийлсэн тэгээ явж ивэл тэгээ та садарлагч болоод та тарцлахдох болох тухай яриад байгаа хөөхгүй. Тэм учраас би энэ дотроос уучлаарай. Энэ бол миний хийх зүйл бишээ гэж хаяад бурханд эрэх тухай яриад байгаа. Энэ өөрчлөлтний тухай яриад байгаа энэгээр цайзууд чи нураагаад танд байхгүй зүйлний тухай ярьж байна. Энийг өөрчлөлт тухай яриад байгаа. Түүнээс таны өнөөдөр бид нар бодохдоо Бурхан өөрчлөнгөө оо Бурхан өөрчлөнгөд надад хэрэгтэй байгаа бүх зүйл юм хангах гэж бодоод байна. Хангахгүй шүү дээ. Би яа нүгэж хэлдэггүй байгуул. Юм бүр ханглан байх тухай огт биш. Харин би зөвхөн эзэн дотор сэтгэл ханглан амьдрамаар байна. Амен. Энэ дүүрэн амьдрал юм аа. Миний амьдрал Ямар ч байсан хамаагүй би тэрдээ тэргүүл энэ зүйл төр зур учраас дуусах болно гэсэн. Энийг бол би өнөхөө зөвсгөл дотор хүлээж авахыг маш их хүсэж байгаа. Өнөхөө намайг энэ ихээр хойш нь татгах зүйл бүу байгаасай л гэж бодож байгаа. Тиймээс Бурхан өөрийнхөө өргөөнд байтак хүмүүс ямар ямар байгаасаас хүсэж байгаа тухайл яригадаа байгаа маа одоо. Өнөөдөр Бурхан өөрийнхөө өргөө гэж нэрлээд байгаа. Өөрийнхөө зум боё өөрөө өргөө гэд нэрлээд байгаа тэн дотор хэн байх вэ? ямар хүмүүс байх өстой тухайл яригадаад байгаа юм бэ? Түүнээс энэ нь таны заавь муу зуршил, муу зүйл чинь арилгаад эсвэл таник сайн болохгүй л эсвэл таник нэг муугаа хутлаа ярьд зүйл чинь арилгах гайл эсвэл гажи хийдик юм чинь зүв болгохгүй тэгэл бурхан ажиллаад байгаа биштэй найзуудаа энэ нэг арай жоохон томорхойлгож амаар байна гэсэн арай өргөн сэтгэт хөллигэд авчих хийн болвол өөрчлөлтүүд ирж чадах болно гэсэн үг. Тэггүй бид нар багаар бодод байгаа хэвхэв. Бид занха эсд ирчээд авралын зар тариагаад нэг найзтайгаа ярилцчих та. Тэр тэгээд архи уга ууйда маш сайн зай лу. Үнэхээр их нэрдэ хайртай хүүхдтэй хайртай тэр гэр бүлийн төлөө тэр гэр орон бүх хүмээ сайнхан зэрэг за архи угаад аратан дайсан. Тэр гэр бүл тодор шилдэм юу ч өгөхгүй уст тодор нэг юм байсан гэсэн. Тэгээд би түүний эсэн тухаяа яриалалгаа чөлөөлөлт да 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 уулзал маш их хופцорс. Харин дараа гарч ирснийгаа дараагаар юу болсон байг вэ бай бай. гэвэл өнөөдөр түүнес сэтгэлгээ бурхан би танд баярлалаа гэж хэлгээс илүүгээрээ зүгээр л тэм амьдралаа өөрчлөсөн тэм сайхан байгаад багх. Энийг төлөө бурхан ажиллаагүй юм аа. Зөвхөн нэг тэ тэм айхангу ажилшингу байсан ажил шин ааш аршингийн засч өгчөөл зао да болоо гэгэв байхгүй тийм бид нар сэтгэлгээгээ өөрчлөх хэрэгтэй юмс. Тим учраас таны амьдрал дээр байсан би юу яах хинбэ гэдэг боддог бүх бодлоодаас чөлөөлхийг тэр хүсэж байна гэсэн үг. Тим учраас тэр таны тийм ээ өмнө чи эцэггүй, өннө чи гологоддог, өннө чи дарамжлагддаг, өннө чи гутаагддаг, өннө чи үнэн хин живш байсан ч гэсэн одоо энэ згээс эхлээд чи минийх болоод бүгдийнх дэр чамаг тавих болно гэсэн амлалт нэг бий лэгдэх үе дээр орж байна гэсэн үг. Тийм эс борхон өөрийнхөө өргөн дотор үүнийг барьж өөрийнхөө өргөө тэр өөр юм. Эзэн байж манж байгаа юм а. Түүнээс нь түүний өргөө хин нэг юм бий болох ямар ч боломжгүй байхгүй юу. Хин нэг нь зарчим гаргаал те. Айс утдаг юм ийм ийм юм байх ёстой. Эйс утдаг юм тим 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 гажиггүй байх ёстой. Дүрэм гаргаад дүрэмд нь хөржөөвөл тэр сүм хийн гүшүүн байгаа. Сүм хийн ийм тухайг ярьдаг байхгүй юу. Сүнслэг өртөмжөнд тухайл ярьж гяна гэсэн үг. Сүнслэг өртөмжөнд дотор болж байгаа бүх үйл явдлуудыг харж чаддаг хүмүүсийн тухай ярьж гяна. Амен цайзндар зогсоод хэрэн бариад цайзндар гараад зогсоо чаддаг хүний тухай ярьж байна гэсэн. Манаан дээрээ үргэлжгүйгээр дайсан ирж байгаа хараад мананда үнэн зогсдог хүний тухай ярьж байна гэсэн. Төвөөс зүгээр л өнөөдөр надад юу хэрэгтэй байгаа байлаа гэж бодตก бодлосоо бид салмаар юм. Зарим маань их төрж юм. би өөрөө өөрөө яг тийм бодтолдаг юм байхгүй юу өөрөө ха ярьж байгаа зүйл мөр яаж их ойлгуулчих вэ бурхан минь яаж ойлгуулах вэ яаж ойлгуулах вэ ойлгуулчих юм аа яаж нэг зөв тайлбарэлчих вэ гэж уханддаг хүн байсан гэсэн үг харин воронwidehat юу гэсэн мэйг вөл хэрвч минийгөө дамжуулж байгаа бол түнээ дотор сүнс байгаа бол би түүнийг тайлбарлаж өгөх болно гэж хэлчихсэн харин би танд хэле харин тэгж хэлэх үү та ингэ хайж байгаа юм бол тэр олдох болно гэсэн юм байхгүй юу Төвнөс зүтаа төр гяфтэл л байж талч дээрээс нь бууж ирдэг хүмүүсэнд гогт бишээ гэсэн би юм хүний тот ярих болно гэсэн. Тэгэхээр бурхан өөрийнхөө сүмэд эх үедээ л бэлдэж байгаамаа. Амен. Тэр өөрийнхөө сүмэд өөрийн хаанчлалд ирэх үед өөрийнхөө сүмэд тэр өөрийнхөө ажлаа хийж дуусгах төгсгөл ирэх үед би болох юм тол тэр бэлдэж байгаамаа. Тийм учраас та төвнө нэгэн гисэн байх нэгэн хэсэг байхыг та хүсэж байна уу? Амен хийн дүггүй гэж хэлэхгүй шүү дээ. Яаж ийж байгаа л орчмоор байгаа хэвчихгүй. Яаж ийж яа яг гэхдээ тент төрсө таны зүтгэл хэрэггүй болчиход байгаа тухай яриад байгаа хэвчихгүй юу. Танд ямар зүтгэл хэрэггүй ямар зүтгэл гэдэг нь та хитэн цагаар залбирдаг эсвэл сумд байнгын явдаг эсвэл дадаад ийм биш харин би тент хэлээ. Та түниг ирхмэлдэг, нандиндаг. Та бас түниг хайрладаг. Тэнийг бас идээрхил чаддаг бол хангалттай. Амен. Энэ сүнслэг утмын зотор эзэлдэг байл суурь юм а. Тийм бол бурхан таныг үнэхээр өөр сүнслэг ертөнцийн өөр байр суурин дээр тавих болно гэсэн үг. Амен. Тэмч учраас би нэг хідэн хүний тухай ярихыг хичээсэн. Тэгээ энэ болгоод зэрэг зүгээр ийм байхгүй юу? Би энд ярьж байгаа хүмүүс нь чи байн, чи байн, энийн цаа бодсооч та тээр яг мөндөө. Яст харсрал яг тэргийл ярьчлаа да. Намаг жишээ гид тухай огт бишээ гэсэн үг. Яагаад гэвэл би танд энэ хүмүүсийн тухай ярьсагаа дараагаар би танд бурханы хүсдэг хүн хэн байх тухай ярьж өгөх болно гэсэн. Бурхан яг ямар хүн хүсдэг юм бэ гэдэг тухайн шиг чи би хэлж өгөнө гэсэн. Бурхан үнэхээр яг өнөөдөр ямар хүн хүсээд байна гэдгийг ярих тухайд ярьж өгч. Би таньд та хуалцга. Ам би таны ойлгоод энэ зүйл зогсоосоо гэж хүсэж байна. Амен. Ягадгүй энэ зүгээр л нэг ийлд давлага баймир го байна гэсэн. Тим ч таны амьдрал ирж байгаа 7 хоног чинь өнгөрсөн 7 хоногоос илүү байх хставкаа баярлаад байгаа. Гэхдээ би танд хэле. Илүү гэдэг нь юу хэлээд байгаа гэдэг ойлгоорой илүү гэдэг нь илүү хаол идэхийг хэлдэг, илүү орлого олхыг хэлэх юм уу? Эсвэл илүү одоо таашаал авахыг хэлжүү, илгүү тэгээ мэдхгүй, завтаа байхыг хэлжүү, илүү их ажилтаа байхыг хэлжүү. Та ойлгоорой. Энэ ойлгох зүйлийг би таньд өөртөө зү үлдээмээр байна гэсэн үг. За нэг сэтгэлгээний тухай яриа, нэг сүмдэр гисэн хүний тухай ярих болно заа ёо одоо. За нэг хүн. За. Энэ хүн биш тээ, өөрийгөө ямарч нөөц бололцоогүй гэж бодсон хүний тухай ярих болж. Ийм хүн бидний дунд байдаг өөрөө ямар ч нөөц бололцоогүй өөрөө үргэлж ямар нэгэн зүйл дандаа тусланд авчидаг хүний тухай ярьж байна би. Тэр хүн яадгүй л өөртөө хэр хүмүүс өөртөө айгүй хэрэгтэй. Тэгээд хүмүүс өөртөө айгүй дандаа туслалж ийн гэж бодож яадаг. Энэ зөвхөн ит хөрөн ямар нэгэн тусалцаа биш бүх тусцлын тухай ярьж байна гэхшүү. Сэтгэлийн тусалцаа байна. Ой юм бодол юм гаргаж авах тусалцаа ус байна. Энэ бүх зүйлээ өөрөөсөө гадна ч хийж боддгоо дандаа хин нэгнээс ер нь хин нэгэнд байна гэж боддог. Тэгэхээр өөртөө ямарч нөөц байхгүй тухай ярьж, өөртөө ямарч ихтгэл байхгүй. Өөрөө бол ерөөсө хийчих, юуч гэж боддаг хүний тухай ярьж байгаа шүү. Өөрийнхөө дандаа юуч хий чадхгүй гэж хамааж бодсоод ямарч зүйл надад юуч байхгүй, надад юуч алга, юуч вэ? Одоо яана гэж боддаг хүний тухай ярьж байна гэсэн үг. Энэ бол сэтгэлгээний нууц юм шүү. Би танд хэлээ ийм баймааргүй байгаа. Тэг ийм хүмүүс яадаг вэ гэвэл Бурхан бууж ирээд өөртөнд ямар нэгэн зүйл хийж гээд өөртөнд юм хийж игэл хүлээж идэх хүн баггүй. Тэгэл бусны дуудаал хүлээгээл байждаг. Тэгэд бурхан ирээлт тэгэл өөрөх нь амьдрал дээр нүгэн асга тэгэл тэр мөнгөөр нь ус юм аюу гахын цааж өгөөд игэл хүлээж идэх хүн. Эт хөрөнгө ажлын тухайн окт терэг энэ чинь ажла хийн энэ тухайн окт биш зүгээр л юм цалах хүний тухайн ярьж дээ я бурхан ерхий хүлээдэг хүмүүс өөрөөсөө юу ч хийхгүй хийх хүсдэггүй ямар ч өөлт гарахыг хүсдэггүй ямар ч юмд найддаггүй түүндээ итэгдэггүй түүнийг зүгээр зүгээр л ямар ч мөрөөдөл байхгүй мөрөдчих хүсдэг өөр гамдирлын тухай хин нэгний амьдрлын тухай мөрөөдөж харахыг хүсдэггүй тийм учраас хин нэгэн өөрөөс нь сайн явахыг хүсдэггүй хин нэгэн илүү гарах энэ хутл их энэ нэг хутлаар жиг гэдэг хүмүүс энэ сэтгэлгүй энэ биш ээ энэ биш биш гэж бодตก. Тэгэхээр ийм хүмүүс маань яадгүйг үл энэ хүмүүс хөгжиж өсөхгүй л юм болол, энэ хэврэ байх юм бол мөхөх аюултай болчиход байгаа хэрэг. Би танд хэлээ ийм бүх зүйлүүд таний амьдрал тохиолдتг бол та хаяад үсэх хэрэгтэй юм аа. Амен. Энэ өөрчлөлтөнд тохио, энэ өөрчлөлийн тухайд яриад байгаа юм аа. Тэгэд бурхан таныг нэг газарт тавьсаа, таныг өөр газарт тавьсаа та өөрчлөгдөх ёстой, та өөр болох ёстой гэж хэлэхэд өөрөөс итгэдэггүй Тэмээс би танд хэлий та иргэчлээтэй өсөх хэрэгтэй юм аа. Нэг ясна до юу вэ гэвэл эдгэр хүмүүс нь бурханы одоо гарыг хараад хийж өх. Тэгэд дараагаар нь яах вэ гэвэл хүмүүс өөртний үмийг хийж өгөх хүлээж идэх хүмүүс. Хүмүүс нэгэн дуудаал ажилтай болохгүй л тийм эсвэл нэгэн дуудаа нэг ийм ажил хийгээч гэдэг хүлээгээл байддаг хүний тухайн яах вэ. Зөвхөн ямарч тийм итгэхгүй хүний тухайн яриад. Тэгэхээр та бид нар ийм хүн байх эсгүй гэсэн үг. Хэрв бидний амьдрал өмнөх амьдрал маань амьдрал дээрээс маань ийм болгоод өссөн юм бол одоо нэг хайгд תח яриад байгаа хэвгүй. Түүнээс ийм байдалтайгаар зууралдаад баймаргүй байна гэсэн үг. Ийм оюун бод сэтгэлгээтэй тага ууршлүүлэл байгаад баймаргүй байна гэсэн. Нүуцэг улам ил өсгмөрэн улам илгөр өөрчлөгдөх хэрэгтэй байна гэсэн. Та өрийг бодрод үзээрэй. Ялангуяа ийм хүмүүс ядгүйг бол ямарч урам зориггүй хүн үг хилээд ахт тэгэл толгой дөгчөөл байгааддаг. бит нэг юм би юм юм байна одоо яана гэж бити бодосоос өсөж байгаа. Тэмч би энэ номлолыг билдэж байхдаа би хүмүүст бити тэгчээсэ гэж бодоод исэн юмахгүй. Би хилчдэг хүмүүслэр уу за одоо би юм юм байна штэ уу цаа та би ч өнгөрцөн юм байна дөө гэд ингэж бити бодож. Уггүй би танд хэлий бурхан таныг бүтээсэн юм болвол бурхан таныг өнөөдрийн хүртэл энэ амьдралаа амьд авч авч ирсэн юм болвол ойлгож гинэ үхгээдээс олон амьдралаас таньг өнөөдөр авраад өнөөдөр энэ төвшөнд авчирсан юм бол илүү сайн нэг ягаад өххүү гэж илүү сайн зүйлийг таньд төлөх ягаад хийхгүй гэж ягаад тэр хяз хитц хүнд байсан зовлонтой байсан амьдралыг туулж яг чин бурхан таньтай хамт байж өнөөдөр илүү сайн амьдрал дээр авчирч энээс илүүг ягаад тань өххүү гэж илүү сайн зүйлийг таньд төлөө ягаад тэр хийхгүй гэж тэрмэс биднээс тийм их хэрэгтэй юм тэс би тэник эн боддог буюу эн миний дотор байдаг өөрөөгөө гэж боддог хүмүүсийн хувьд болохоор үнийг нураах гэж зүсэж байгаа. эн энэ хүмүүсийн хувьд болохоор бурхан яагч ойлгодгоо л зүгээр л бурхан юм өгөх гэж хэв ч тэр бол тосломжийн одоо нэг тий нүбийн ч юм уу нэг тим газар л гэж боддог. уус орногоо ч тэгэж боддог. а одоо ядан хүмүүс юм өгөх ёстой энэ уус орн энэ Ерөнхийлөгчид гарсан бөл хүмүүст юу их гээд байх гэж хартан хүмүүсээ. Тونس ерөнхийлөгч яг юу хийж ийн юу бүтээж ийн гэдэг хартггүй зүгээр тань хүнд юу их нү ятаа хүмүүс юу их нү гэж харж хүлээж өгдөг хүмүүс. Тэгээ ийм сэтгэлгээ баригдмааргүй байна. Энэ бол сүнсний өртөмцөд дотор барьж байгаа зүгээр боолчлоод байхгүй найзуудаа. Зүгээр сүнсний өртөмцөд дотор буюу ус орны байрдык сүнсний тухай яриад байгаа байхгүй. Бид нар энийг өвдөж гарч ирэх болноо. Аамен. Бид энэ хэлийг нээл Ната нийлээ босоод ир. Үгүй ээ. Миний амьдрал юм байх ёсгүй. Бурхан намайг өгслөөс хизүү амьдралаас гарч ир чадсан юм чи. Одоонад илүү сайн амьдралыг өөх болно гэ та найдагаараа дэр. Энэ тухайд яриад байгаа юм. Тэгэх юм бол таны амьдрал ормонгороо ирэх болно гэсэн. Тэгэх юм бол таны амьдрал нөгөө энэ хизүү зүйл, буруу зүйл хийжсэн хүмүүсийн амьдралаас ч өөрчлөгдөх тухай ярьж байна гэсэн. Шүүгдэх боломжгүй. Та өөрчлөгдөж байна. Дараа нэг юм хүмүүс байд. За би энэ хүмүүсийн тухай яриад юу вэ? Тэгээд яг нь ямар хүмүүсээр өмнө нь эд байлаг ямар нэгэн зүйлтэй байцаад алдсан хүмүүс байдаг. Нэг хэсэг бүлэг хүмүүс байхгүй. Өмнө нь эд хөрөнгө ямар нэгэн зүйлтэй байсан. Тэгээд тэрийг алдсан. Тэгээд тэр хүмүүс одоо амьдч байгаа хүмүүс зөндөө амьдсана. За тэгвэл нэс төр ирчихсэн байгаа. Энэ хүний тухай ярьж байна гэсэн хэрэг. Энэ хандлагын тухай яриад байгаа шүү ер нь бол. Тэгэхээр зэрэг тэм хүмүүс. За тэгээд тэр хүмүүс юу бодоод байдаг вэ гэхээр тэр хүмүүс юу гэж боддог вэ гэвэл үргэл өргөв буюу хинэгдээ борцсон юм хамгийн хэцүү хамгийн хэцүү юм ингэ авалжаар чадддаггүй үргэлжилж тэрнээс олсон эннээс олсон надаас олсон бид гэсэн гээд бүх буруутгал тэгээд тэр буруутгал нь хинэгэн дээр байна эсвэл өөр төр юм байна за тэгээд дандаа гутал сэтгэлгээний доод түвшнүүд төр амьддаг юм санагдах юм данда яана гэж гансаж гонд амьддаг тухай би танд хэллээ энийг өөрчлөлмөр янз бүр ярьж байна. Та нэг өөрчилж чадах уу? Чаднаа. Аамен. Та өөрчлөх ёстой байхгүй юу? Тэгэхээр зэрэг тэгээ дандаа яаж амьддгэвэл өөрийнх нь амьдарч сонголт буруу хийсэн учраас тэр зүйл нурцсан. За тэгээ дараагаар нь өөр хүн нэгэн өөрийнх нь хийжсэн амьдарч эсвэл өөрийнх нь одоо яаг нэг өөрийнх нь хэрэгэлдэг байсан машин одоо машин машин болцсон. Тэгсэн чинь өөр нэгэн яг өөртөө адилхан машин унаа явахыг хараад өөхнээ ура тарахч өгөх Тэгж дандаа дотроо тэр чин дотроо шаналж яддаг хүмүүсийн тухай ярьж байгаа байхгүй юу Түүнээс тэр хүн заа юу гөөж буугаал аливаа бас бие бие явомноо гэдэг хүмүүс биш цорхтой биш ял одоо юу гэдэг вэ ялагддаг хүмүүсийн тухай ярьж байна гэсэн үг Тэгэд энэ дотроо дандаа шаналж яддаг яанаш тийм биес тиймээс гоё явах хэв щит энэ хараа Ийм царем уутай юм биш, ийм гоё маш онц юм яа. Гэтэл би ууж царил гэж тэгэл л одоо яг ингэж гутраж явдаг үний тухай ярьсан. Би танд ийм байдлаасаа салаач ээ. Энийгээ өөрсөлөөш тэгээд авахгүй юу? Ийм ч тань өөрслөгд зүйл чинь юм байгаамаа. Бурхан ийм хүн байгаасаач хөшөөг баахгүй юу? Танд өөр зүйл байгаа гэж хилж өгдөг байхгүй юу? Харин бид нар өөр зүйл харъяч чадахгүй. Энэ энэ зүйлээс булаастай. Тэгээ энэ дэр ч нөгөө нөгөө зүрж ажиллаад байгаа байхгүй юу? Чи хэзээ ийм байсан юм бэ? тэгээ дандаа ажиллаж байдаг. Тэгээ та тэрийг дандаа сонсч байдаг хөхгүй. Нэр би хезэр юм байлаа та. Би ч зэн тэгж бодตก байсан юм аа найзуудаа. Би бод ингэж бодตก байсан гэж боддоо. Мана өвөө өвөөгийн өвөө ч малчин байсан гэсэн дараа нь өвөө мань нэр нэр байсан гэж мана аабус нэрв. За миний амьд үүттэй байх юм аа гэж боддоо. Ийм зүйлэр хичнээн жиг боочлогч зэн та боддог шинээ хич нэг жил миний хийх гэж хүсчээсэн зүйлүүд юм энэ зүйл дарддаг байсан гэж бодож байна. Маш олон жил маш олон санаанууд юу дарсан байгаач тэр. Тэгээ намайг дандаа л хуурдаг байсан. Чи хэзээ юм чи ү үг хартаа ү тийм эс тэгээ ү чи бус тийм байсан чи юм үгүй гэж аавс асуу емэгэсэж асуу. Ходлогч зөвхөн аавх амьдралыг хартай аавх амьдралыг бүр 10 уршиг битэн заав чи яалаа яалаа юу төгслөө яалаа ял Чи зэрэг адлахынцтэй чи тийч яаж чиний томрохгүй юм чи боломжгүй чи зүгээр чи харин ч одоо бусаа ингэ. Өв чи энэ бодлын тухай яриад байгаамаа. Энэ сэтгэлгээний тухай яриад байгаа. Энэ ядуу байж байгаа. Энд тэгээд тэр чин зой энэ чин хүмүүсийг зооод гэж би өөрийгөө зов шаналж амьдэрдэг байхгүй юу? Нооргүй хон он зой тэгээд альцсаа шаналаа тэгэл яана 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 амир юм бэ гэж бодлоо. Өв чин туснаа бид нар ийм амт ийм байдаг амьдрал төр байжсан бурхан дээр ирчих яадгүй гэж одоо ийм сэтгэлгээтэй хүмүүс юм юмтай юм алдсан хүмүүс бурхан дээр ирчих бошиг бурганаас юмтай болохгүй л үзад тэгээ юмтай болохын тулд яа чи чинь хамаг юмтай болохгүй л тэгэл бүх зүйлөө зориулна гэсэн нөгөө цааг заав нөгөө гэр бүл хам байж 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 би их л бурханаас юм аваад янзлаад босгоох байж байгаа бүх юм амартдаг үнийх хоёр ярьж байна Тэгэхээр бурхан таалагдсан бол юу чамаггүйгээд бэлэн үнэ тухай ярьж байна гэсэн үг. Тэг зөрийд байгаа байхгүй. Яагадгүй санаа нь бол зөв бурхан таалагдчих юм авах зөв сэтгэлгээ нь буруу яваад байгаа байхгүй. Сэтгэлгээе буюу нэг өөрчлөл юм буруу яваад байгаа тухай ярьж байна. Тиймээс бид нэг цэгийг өөрчилж эжлж сая зүх хортлогтой очих болно гэсэн. Ийм хүн аавдгаа уулцах уу? Ийм хүн ааваасаа юм сонсх уу? Ийм хүн аав хань үгийг сонсх уу? Үгүй шттэ. Юмтай л болохоо л нэг аль болохоор нөгөө нэг гэн гоё машин авчихсан. Тэгээд би тэр юм шиг гоё юмтай болчихгоо л үзэлгээ өрөөгөө ч алуу асгаатгачээлгээд ориллоо. Эсвэл юу ч юм уу хийгээе. Эсвэл нэг юм сэтжиж бурхан минь энийг өрөөгөөд энийг ашилуулаад энийг ингээд байгаад энийг байгаад миний гарыг харингээ өрөөгөө би бүлээр битсний дагуу мааг уу гэд ингээд үзэл яваа. Зоогоол бурханыг ша өдр болгонд ачаад зоргтой залбираад ууш та дууш таа ба тэгэл юмэг авнаг яриад байгаа би сэт найзуудаа юм өөрчлөлтөх ёстой юу хэлээд байгаа юм бэ та сүнснээртмц дотор өөр төвсөнд гарч зогсох тухай ярьж байна гэсэн үг та сүнснээртмц дотор өөр төвсөнд гарч ирэх ёстой яагаад гэвэл би танд хэлэхэд авахгүй юу юу хэлээд байгаа юм бэ тийм байсан гэхдээ тэрнээс чинь бурхан таныг аваа түүний дээр тавьсан байхгүй Таний амьдрал магадгүй та яссд итгэгээгүй бол тийм хараа л дотор тийм хичүү амьдрал дотор тад тоолох байсан гэж магадгүй. Гэхдээ та бурхны дуу хоолойг сонсоод ирсэн шттэ. Сонсоод ирсэн. Тэгэд одоо өөрчлөгдө гэж хэлэхэд зэрэг тэр хайж чадахгүй л тэр гарг барьлаа барьэ л тэгэл бурхан юм өгнө гээл ингээл гуугайл тэгэл аа зүндө олон зүйл хийх болно гэдэг. Ийм баймааргүй байна. Тэгэд голцон юм хүмүүс өөрсдөө л буруутгалыг тээж явдаг. Тэгээ тандаа ялагцсан зүйлсийг сэтгэлээр ундаг. Тэгээ дотороо үргэлж шаналж явахдаг. Төвнийхээ төлөө үргэлж ингэж хөдөлмөрлөдөг. Үргэлж зүтгэдэг. Ийм баймаар го байна гэсэн үг. Юу ч айцтай зүтгэж яадаг. Болохгүй шүү дээ. Одоо ийм л болчиход одоо энэс ин амдэрлаасаа доош орчих шүү дээ гэж зүтгэдэг байгаа хөөхгүй. Би тэнд хэлээ. Бидний ажил хөдөлмөр хийнэ. Гэхдээ өнөөдөр миний ажил хөдөлмөр хийхээ маргааш юу хэрэгтэй гэдэг нь миний бурхан мэддэг гэж итгэлээр хиймээр байна гэсэн хэрэг. Харин тийггүй бид нар яагаад байх хэрэг зэрэг хөдөлмөрлөх ёстой маргаашийн төлөөг үздэг байгаа учраас бид тэгээд та хөдөлмөрч хөдөлмөрч хитэн дөрөв цоглолсон чинь өвчнөнд өрөө тэгээд тэр хөдөлмөрөлгөө дахиад таны нөгөө хөдөлмөсөн хөдөлмөр талар болно шүү дээ. Тэг ялангуяа ийм хүмүүс баярлаж чаддггүй цингэж чаддгүй амарч чаддаг хүмүүсийн тухай ярьж байгаа бохоо. Юм зарцуул чаддаггүй Яагаад гэвэл олсон юм аа маань дуусчих гацж байгаа юм шиг баг болчих гээд байгаа юм шиг санагддаг айдастаа явдаг үнэ тухай ярьж байна гэсэн. Ийм байж та яаж бурхны хаанчл ийд хөрөнгөийг цокцуулаад уурсгах вэ? Яаж та тийр орж иж байгаа бүх зүйлийг цокцуулаад бүр таньад ойлгож ирэнгүүдэ энд өхөн үгүй таньд зарцуул чадах вэ? Чадахгүй байгаад. Ийм учраас танд яаж юм нэмж юм өгөхөх вэ? Нүг итгэмжтэй байдал мань хаа вэ наа? ийм найдваргүй байгаад байгаа ч бид нар бурханаас юм авч чадахгүйгээр зөвхөн өөрсдөө догронолггүйгээд байна гэх юм. Ингээд бид нар хуцаа алдаад байгаа. Тиймээс хотын сүмхэн бид нар ийм байдалд ормооргүй байгаа. Тэгэж бид нар ингэж ядаж өөрсдөө хоосон хөдлөмрлөөгүй байна гэх юм. Тэгэд ийм хүмүүс бурхан дээр ирээд дараа нь яадгүй бол эдгэрүүгдөө эд хөрөнгөтөө болоод юмтаа болоод ирэх үетэй. Бурханыг мартдаг хүмүүс. Нөгөө ингэдэг хүмүүс. Бурхан минь юмтай болохоор л ариуныхаа нэг өргүй гэдэг хүмүүс. Ярилцвал Бурханы 10-ынхаа нэгийг юмтай болохоор л өргөд. Одоо юмгүй байна гэж боддог, сэтгэлгээтэй хүмүүсийн тухай ярьж байгаа юм. Тэгэхээр бурхан дээр ирч чад, им хүмүүс ирч чад, бурханаар өрөөгдөөд бурхантай юмтай болоод ирэх үед одоо бурханыг мартаа, бурхан та байж гараад би одоо ингээл нэг сайхан тогт таймда ийм байшин аваад ингээд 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 нэг мартаад алга болчихоё. Ийм аймаргуу байна гэсэн үг. Ийм хэцэг бөлөх хүмүүс бид амьдрал дээр мөн явчихдаг юм аа. Гэтэ би ийм нэгэн баймаргуу байна. Бид алдсан зүйлээ боцоож авдаг бурхан дээр ирдэг хүмүүс биш байхстой юма. Амен. Юмгүй бол юмтай байж юмгүй болцоо одоо бурхан дээр юмтай болдог хүмүүс биш юм баймаар байна гэсэн үг. Харин би тэнд хэле ямар хүн баймаар хүсэж энаг бол зүгээр л бурхантай хамт нэгсэн нэгэн баймаар байна. Амен. Бурхан оршин байгаа учир би оршин байгаа юма гэдэгэд мэддэг хүн баймаар байна. Амен. Тэгэхгүй бид нар тэгэл энэ бол харамсалтай зүйлээ гэсэн үг. Тиймээс би таниг өсөөс хөгчөөс өөрчлөгдөөс юм их битгийг их ахтга харааса битгий юм их ингэж нэг одоо ингэ болцлоо гэж битгий найдаса гэж өсөдөхгүй. Эсвэл өнөөдөр аа болж инаа гэж битгий найдара аа болноо тэгж юм бол болохгүй лгүүдээ яах вэ одоо өнөөдөр гимэргүү байнаа гэсэн үг. Энд чинь юу хэлээд байгаа юм бэ гэвэл таны ярьж байгаа таны хэлэгдэж байгаа зүйл чинь сүнсний өртөмцөд дотор сонсогдож байгаа шьд. Айлхаж <плодо> инаа. <плодо> Бим учраас та сүнснэр үтвэмцэд дотор юу хийдэг байгууд сүнснэр үтвэмцэд дотор та гарч ирээд yes бурхны хүн яаж амьдртагар би амьдрах болно гэж яага хийж болохгүй гэж амин би өнөөдөр үүнхээр бурхан надад өгсөн зүйлийг хамгийн сайнар зарцуулах болон яага би хийж амьдрч болохгүй гэж өнөөдөр миний бурхан надад өгсөн зүйл энэ төлөө би баярлаа гэж би хийж чадднымаа гэж яага бид нар хийж чадахгүй хэрв та өнөөдөр зүгээр л Би тэгээ тэр дээр бурханд хэлэх үгий чинь доош нь буулгаж ирэнгүүт ингэж хэлж гээд. Өөш ятвтаа чи бурхан минь ээ гэж хэлж чадахгүй маа гэд өнөөдөр чамд өвгötчөөд байгаа. Эхнэр хөөхд нөхөр байж тээ. Энийхэ төлөө ягад талархаж баярлж амжилт чадахгүй байгаа тухай ярьж байгаа хөөх. Ягад үнэлж чадахгүй байна. Чамд өвгötсөн зүйл واخгүй юу. Хич нэ муу ч юм уу муу юм хийдэг хүн байж болно а. Эсвэл гажиг хүн байж болно а. Гэхдээ чамд өвгötсөн маа. Ягатаа тунд талрахад бас түнд баярлаж амжиж болохгүй чи. Ягаад гэвэл та тэр үед өмийг өөрчилж чадах болно аа. Амен. Сэтгэлгээж өөрчлөлтгүй тэр хүнч зөв өөрчлөг байхгүй юу? Бид төр хуучин тагаал зууралдаа, хуучин байдал тагаал хуучин л нөгөө сэтгэлгээгээр л явдаг бол энэ бүх зүдийг өөрөөр авч чадахгүйгээр алдах гадаг. Энийг зөвхөн хүний тухай ярьж байгаа. Энэ бол хүн байхгүй. Энэ бол сүнслэг хүн биш зөвхөн хүн. Бид тэгээ зөвхөн хүн баймааргүй байх. Бурхан дотор бид сүнслэг хүн байхс та. Амен. Бид хуучин амьдлаа буцааж алдсан амьдлаа буцааж авчихад Бурханыг мартдаг хүмүүс баймаргүй байна гэсэн. Бурханы өгсөн зүйлүүдийг авчаад өнөөдөр Бурхан минь та яалаа юу өглөө гээд мэдрэлттэй хүмүүс баймаргүй байна гэсэн. Ялангуяа би дараа нэг эмэггүй бүрийг би танд хилчөх болно гэсэн олон асуудаг. Бурхан минь би яах гэж аврагдсан бэ? Бурхан минь би яах гэж аврагдсан бэ гэдэг хүмүүс байгаа өр яг цаг хүрсэн мэдгээе. Бүх ойлголт бурхнаас таны амдрълах үег. Амен. Хилэгдэж байгаа зүйлүүд маань бурхан тал унэхэр би яраас өгсөж байгаа гэсэн. Энэ зүгээр нэг мэдлэг болоод зүгээр л нэг юм таашаалтай амьдрълах бит амьдрмааг уу бага. Бид сүнслэг өртөм цотро сүнслэг зүйлдер бид тавигдсан. Би танд хэлье. Та Монголын төлөө, та дэлхийн төлөө өгөгдцэн байгаа шүү та тавьдсан ба таниг тавьдсан байхгүй да зүгээр таниг би танд хэлээ таниг зүгээр л яа нэг амир хэцүү амьдралтай байсан одоо гайхууш амьдралаа амьдралаасаа гэгээд бурхан ингэ бодоо байдаг гэж та бодож гин үгүй шүү дээ тийм бол яг нэг аврах хэрэг байсан ч юмгүй ч юм харин бурхан таниг бүр илүү зүйлэн төлөө тавьдсан та түүний эзэн бус захирагч нь байх хэвээр таа тийм учраас та юу нээр хаан бурхан намайг тавьчваа гэдэг та мэддэг юм байх хэвээр юм аа. Гэтэл ч одоо би энэ битэл эзэн бол чадахгүй л яваад байгаа хэвчихгүй. Аа хорч байсан хэргилжил байдаг, юу ч гэсэн хэргилжил байдаг. Тэгэл митгэ байцсан тий. Дараа нь тэгэл бас өвдөхөр өөхгүй ээ, бас өхмөөргүй байнаа, өвдмөөргүй байнаа гэх. Гм тэгэл өөхө өвдөгөө мэдхгүй юм бол би миний эсгэтэд байрход байгаа гэж би танд мөн ч олоо яригадаг. Би тэрэнд хилдэг би ч нүвдүүд тэгээ над руу хараад царайч би нүвдүүдээ нэг яах гэж уугаад байт юм даа энэ бол тэр хүн дээр байгаа юм биш сүнсэнд байгаа ма би тэнд хэлээ сүнсэнд байгаа зүйл багхгүй тэрийг л ялах хэрэгтэй гэсэн тэгэхээр тэр сүнсэнд байгаа зүйлийг хэн гаргаж айч чадвал тэр хүн өөрөө гаргаж авч чаддгиймээ тэр хүн өөрийнхөө хүчээр тэрийг гаргадаг юм шарын бурхан бурхан дүүний амьдрал ихэд л сайтэр гарч идэх байхгүй. Түүнээс биднэр өөрсдөө гаргаж шахихгаад бич их утсан дэ эхч хөөснөө ингээл зайлуулал. Зайлцдаг юм багтаа гэж удаалах. Шүсээ гооч ууцаг зайлуулал туугаалс та. Есөн нэр хичнээнж дууда зайлуулал өв та. Нүутэн ба ингээд холчод жоохон буцаа хүрч чи двшээрж нүгд нөгөөдх нь хүрээд тэр ч двшээрж нүгд гүучж орчод байгаа байхгүй. Харин би юу тохо яриад байгаа мөөр хөөнгөт тэрхүү би звшөөрхгүй ээ гэж хэлмээр байгаа байхгүй юу би өөрсөлдмөр ээ байна би өөр болмоор ээ байна гэж хэлмээр байна ойлгож байна уу би хуучин зүйлтэйгээ зуурлж баймаргүй байна гэж хэлмээр байгаа байхгүй юу би зүгээр л ийм муу амьдрал амьдмаргүй байна гэж өөдсөө хэлэх тухай ярьж байна гэсэн тэр үед сүнслэг өртөмцд одоо байра ижилдэг юм аа тун ус өөр зүйл өөрөө байдгүй болдгүй байхгүй юу бид нэ би дараа нь өөр хүний тухай дараа Тэгэхээр бид нар та саан ойлгоод аваарай. Би энэ тухай энд ярихдаа би та нар та нар тийм шүү гэж та наг би зэмлэмээргүй байна. Би бас та нар тийм шүнгэмэр бид боссож өөрчлөгдмөр байна гэсэн хэрэг харин бурхан заагаад өгөөсө. Ийм ийм байдлаас нь гаргаж өгөөсө гэж тус гуймаар байна гэсэн. Үүнээр хайх уу сая тэр танд бүх ажлуудаа хэлж өгөх болно гэсэн. Яагаад гэвэл эцсийн өдөр болж байгаа учраас шүүлд ирэх учраас өнөөдөр Эцүү өдөрт хүн юу хийсэн, юу сонгоснороо шүүгднэ гэж хэлээд байгаадаа яагаад бид төр ойлгохгүй юм бэ? Тэр хэдэн ингэсэн чинь хин нэгэн ч хаос дэлгөөч хийсэн чинь шүүгднэ гэж хэлсэн шүү дээ. Ойлгож юу? Тэгсэн тэга ал нэг дураах нраа кана хараагаал цөхөөлсөн ногч ногч гадаа гоодадгээ тэр өвөр хөөр шүүгдэх юм биш болохны өмнө. Тэгснэ би эйсэн тоха ярддаг гал интлаа очиж суглаандаарч байгаар интэрсээс таа аа гүйд. Энд тохиол яриад байгаа шүү. Энд тэр хүн яагаад нэг газар очихор аймар өөр болчих энэ зүгээр сэтгэлийн хөдөлгөөн яваад байгаа хэвхэ. Зүгээр л авиаслык тийм нууц хүний нэг хүнд өгөөцсөн дээр юм байж швэ. Өмнө бас байд болно швэ. Тэр нь яваад байгаа хэвхэ. Хүнээрэ харин сүнслэг өр төмцөл биш. Сүнслэг өр төмцлөр явсан болол хаач явсан нэг л байх болно. Яагаад бол нэг л бурхан байдгийма. Аамен. Нэг бурхан байдгийг нэг л зүгэл байдаг байхгүй юу. Тэгм учс таа ч нэг байдаг. Энд л үнэн зүйл швэ. Тэгэх мэт Бурхан таныг энэ зүйлд улам илүү өөрчлөөсэй гэж хүсэж байна. Тэгээд та Малах номыг уншар. Энэ Израильчууд хилэгцсэн зүйл. Энэ яг хизээ хилэгцсэн зүйлээхэ зэрэг Израильчууд иш үздэлгч нарыг өгөөд Бурхан ажилла хийгээд иш үздэлгчдээ дамжуулаад тэднийг нөгөө амсан газарт оруулах гэж ятцсан багх. Тэгээд төгсвөлт нь хилж байгаа зүйл. За тэгвэл одоо би өөрөө ажил хийх болно гэсэн үг. Одоо би хүүхдүүдийг эцэглүүг нэргуулах ажлыг би хийх болно гэж хэлж гүссэн баг. Тэгээд өөрчлөгдөж байгаа маа. Тэгээд шинэ гэрээ хэлсэн юм а. Тэгээд бид эцэгтэй болж ирсэн юм аа. Би тэм учраас би таныг хелий. Таны амьдрал аа байсна уу, байгаагүй юу гэл би чаднаа би уудхарийн гонёг дондч оруулаад эцэглүүч нэвэж авах. Дус нуустаа чи холд энэ сэтгэлийн хөдөлгөөнт юм хиймэргүй байна гэсэн үг. Харин би бүр мэдэн би бүр хийчихсэн бүр би эцэгтэй нуулцуулаад бүр гачин зүсэн болгочихсэн дээ хүн тэгээд өөрчлөгддөг бай. Тэр зөв сэтгэлийн хөдөлгөөн буюу юм бац те ингээл дотор байгаа уудны гонига давж байгаа хгүй ингээл хэвээр би танд хэлье таны дотор байгаа уудны зовлон бэрхшээд өчн даван туулхад чинь хүчээг өгдгөн бурхан өөр юм аа Амэн. Тиймээс би таныг түнте уулзаад энэ зүйлийг арилгаасаа гэж хүсэж байна. Бурхан үнийг л хүсээд байгаа юм багхгүй. Эцсийн өдрөөр ихэд миний хүмүүс миний өмнө згждэг байгаас гэж хүсээд байгаа юм багхгүй. Төөс миний хүмүүс юу ч хамаагүй хийчихэд яаж би өөрийн хүн гэж хилнэ? Хойлгож гин өө. Бурхан нэгч биш, өөр түнийгч биш. Тэдэнд би яах вэ? Тийм учраас Бурханы өргөө. Өөр өргөө юм аа. Тиймээс та энэ өглөө ирэхчих та. И согдхан логотой алхаж явах та бүтэн сайдрыг хөлөөж явах та өглөө бүр түүний өмнө ирдэг нэгэн байгаасай л өчсөж байгаа. Тэмчс бас таныг ялангуяа би намайг усна өөрчлөгдсөн зүйл ч тэр байсан шүү. Өөрөнх нь туга бичих бол үнэхээр шившэгтэй зүйл гэдэг. Хүнд битэ үзүүлэрээ устгаж болно аа гэсэн. Өөрөнх нь юу хийдэг өнөөдр юу хийснийг хар. Тэгээ та өөрөөс иччих болно гэсэн. Кичнээ удаа солонгос киног таттан таттан үзвээ. Аймар гой таагаарна. Хитэн удаа хаал ийдсэн гэдэг би бүгд уншсан уу 10 минут. Залбарсан уу? А тим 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 зүйлэн 3 минут залбарсан байна аа. 24 цагаас. Та борхон тийм л цаг гарсан. Тэгээ борхон яаж тань дээр илүү юм ярихч хийх вэ? Тэгээ бид нар ингэж өөрийгөө дормжилж амьд мэргүй бов. Энэ өөрийгөө дормжилж байгаа юм багхгүй. Тиймээс намайг хайрладаг надад хайртай минутлөө байдаг түний төлөө өөр хэндэрлэг хөт та бил нү халалуя бүгд хамтдаа боосъё халалуя эсус халалу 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 халалу